Stand to our feet. Present ourselves before God. According to Joshua 24. Joshua was a good man. He knew what to do. He knew what is important. He knew what is more important than anything else. Sometimes we know what is important. But we need to know more than that. We have to know what is most important. Because there can be many important things, but some of them are more important than the others. That's why Jesus said, seek ye first. So, there are things which are first. Even maybe 15 things are important, but maybe one of them is more important than the others. It can change from season to season. One season, maybe God wants you to focus on certain things. And in the next season, it might change a little bit. That's why we need the Holy Spirit. I mean, that's one of the reasons why we need the Holy Spirit. Because we cannot do everything all the time at the same time. But the Holy Spirit knows me, knows you. And He decides the seasons. He will say, let's talk about that now. And maybe in 2 or 3 months he will say, let's talk about that now. That's why we have to be led by the Holy Spirit. So Father, tonight we present ourselves before you. Because we know that it's the most important thing. It's not the seminars, it's not meetings. It's you. Yes. You and us. You must walk together. And you walk. And you pursue your agenda. And we have to walk with you. And there is no way we can do that. Unless we present ourselves before you. And you talk to us. And you inspire us. And you strengthen us. And you lift us up. You comfort us. You give us new hope. You bring new joy and new peace in our lives. So we don't get tired. We shall run without getting tired. So we thank you, Father. We present ourselves to you tonight. There is no leaders, no followers. We are all your children. And we, all of us, must walk with you. We have different lives, different roles, different jobs. But the walk is the same. The heart is the same. The word is the same. The spirit is the same. The Son of God is the same. Hallelujah. So speak to us. Enlighten our lives. Let your word shine upon our lives. In Jesus' name. Amen. You may be seated. All right. So I hope Peter is becoming your best friend. We ask him for forgiveness because we maybe preferred Paul
Тэмээд түүнээс илүү Паул одоо талтай байсан даа Петрээс уучлал гуйж. In Corinth, in Corinth, there were people who preferred Paul, others preferred Peter, some preferred Jesus. Corinth, what did they be Paul, be Peter, get them be Jesus, get them be Peter? Oh, it's okay. Oh, fantastic. Okay, it's working. So, but if we understand that Peter is a key man. He's one of them. And he knew he was a key person. That's why he starts his letter by saying, Peter, apostle of Jesus Christ. And there is no arrogance in that, no pride. Because I believe that he had died 1 million times. In his walk with Jesus, the Son of God, I think he realized that in him there was nothing good, nothing usable. But at the same time, there was something very valuable in him, God's calling, God's destiny. And that's the way we should live. We know that in us there is nothing good. Бидний дотор сайн зүйл байхгүй байна гэж та бодож байна. Same time Christ lives in our hearts. Гэхдээ нөгөө талаас нь Христ бидний зүрх сэтгэл дээр байна. Hope of glory. Таны дотор байгаа Христ бол алтрын найдвар юм аа. The more he takes over. Тэгэхээр Есүс Христ биднийг эзлэх тусам. The more he defines us. Тэр биднийг тодорхойлох тусам. The more he redefines us. Тэр бидний тухай тодорхойлгыг шинжлэх тусам. Somebody has said that it can be difficult to do things, but it can be even more difficult to undo things. Юмсыг зарим юм хийхэд хэцүү. Гэхдээ зарим юм одоо хийчээд буцаахад бүр хэцүү гэж хэлсэн. And I think it's right. Энэ бол үнэхээр зөв гэж би бодлоо. So, but God is an expert on that. Тэгээ Бурхан бол үнэхээр ингэж ажиллах мэрэгчтэй юм ажилладаг. So many men and women in the Bible. Библиэд маш олон эрэгтэй эмэгтэй хүмүүс. From all types of categories of personalities. Тэр бүх төрлийн зүсэн бүрийн одоо зан чанартай. Simple ones, complicated ones. Ингийн хүмүүс, төвхтэй хүмүүс. Murderers. Алуурчин. Serial killers. Алуурчин. Cheaters, thieves. Булгаач. Manipulators. Дарангуйлагч. The one that presented themselves before him. Энэ бүх хүмүүс нэштэ өөрсдөө Бурхны өмнө авчирхад. And they let him work. Тэр түүний ажиллагаа тэд зөвшөөрсөн. God could turn them into vessels of glory, of honor. Үндтгэлийн сав болгон өөрчлөлт болон өөрчлөгдсөн. So God is good at that. Тэр Бурхан энэ ажлыг хийхдээ үнэхээр гарамгай. So we must let him work. Тийм учраас бид Бурхныг ярихыг зөвшөөрөх ёстой, ажиллахыг зөвшөөрөх ёстой. He defines, we define us. Тэр бидний тодорхойлох ёстой бидний талаарх тодорхойлтыг тэр шинжлэх ёстой. Заримдаа бид нэр баг зэрэг хангалгаанд ордог мэдээсэл болдог. Энэ бол бидний төлөө юм. And we are the one who benefits first. Бид нар хамгийн түрүүнд тэр мэдээслийн үр шимийг бүрдэх хүмүүс. Amen. Sometimes things have to be removed from our body. That's for our best. Заримдаа бидний нөгөө нэг биенээс юм тасалж байгаа чи бидний сайн сайхны төлөө болохгүй юм. Би надад бүрээдээ гэж. But if I don't touch you, that thing might affect you. Би бүрээд над юм ч авахгүй бол чиний бие өвчлөн шүү дээ. I had a bad toe. За миний хуруунд нэг асуудал гарсан. The smallest one. Хамгийн жижиг хүн. Not even the biggest one. Хамгийн жижиг. The smallest one. Хамгийн жижиг хүн. And it created problems. I'm born with it. Энэ төрөлхийх юм бэ? My mother had it, my grandmother had it. That's called inheritance. Эмээ маань бас ингэж байсан, удамшсан. And it bothered me more and more.
Тэгээ надад бүр ингээд улам бүр хэцүү болчихсон. Амар жижигхэн мөртлөө аягүй хөвдөлт зовлоо штэ. Тэгээ би шийдсэн байна. I will have it fixed. За энийг засъя. So I had surgery in my little tumor. Тэгээ чирчээ хуруундаа бис засал хийлгэсэн. And he cut with the scalpel. Тэгээ зүсэж авсан байгаа нэг юм. Then he drew. Тэгээ дөрөвдсөн. Then he saw. Дөрөвдсөн. And I'm thinking, I hope I'm a whole person after this. За энэ дараа би одоо бүхэл хүн хэвээрээ үлддэг байгаа та гэж уриаж байна. It was good for me. I didn't fight with the surgeon. Don't touch me. Тэг би нөгөө мистерсчтэй байлтай гэж болохгүй надад битгий хүргээ. Энэ чинь миний сайн сайхны төлөө. I have no pain. Тэг одоо өвдөхө болцсон. But I have the same problem in the left foot. Тэгээ зүүн хөлөнд дахиад нэг асуудал гарсан. So the surgeon says, so when the next foot? Oh, 2025. 2025. I don't have time for this. 2020, I said to him. You can fix my other little toe. Нөгөө хөлийг чичсэн байна. So surgery is helpful. Тэгээд мистер Салчин бидний төлөө. It's painful. Өвдөлттэй. I had 2 months with my leg up like that. 2 сар хөлөө суугаад би хилцсэн байна. To walk with big shoes. Тэгээд айгүй том ботл өмсөөд алхсан. Yes, I want me to walk down the street, I will not show that shoe to anybody. Тэгээд нөгөө ихнэр маань намайг ингээд бодомжаас цуг алхах гэгээд. Looks terrible. Тэгээд миний ботл амар муухай. All that is for the good. Гэхдээ энэ бүхэн чинь миний сайн сайхан. From time to time, God has to be the surgeon in our lives. Заримдаа бурхан бидний амьдралд мисчийн үүрэг гүйцэтгэх хэрэгтэй болдог. John 15 says. Йохан 15 дээр. My father is a gardener. Миний эцэг бол цэцэрлэгч юм аа. Which means he kisses the trees. Тэр модыг үнсэн. From time to time, he. Заримдаа модыг тайна. Snip, snip, snip. Хашлан, хашлан, хашлан. Хашлан, хашлан. And the tree is happy. Тэ тэр модч айгүй баяртай байна. And the garden is happy because there is more food. Яа тэгэхээр тэгж хайчсан учраас тайсан учраас илүү үрч юмсан. Better food. Сайн үрч юмсан. More taste. Илүү амттай үрч юмсан. More juice. Оо. Тэ илүү шүүслэг. Organic food. Organic. So pastor Suda can have her fruit plate. Тэгээ пастор Суда тав дөрөв жимсэн. You don't know that? Now you know. Once you were blind, now you see. Өмнө таарч сохор өссөн одоо мэдлээ. All right, so surgery from time to time is okay. Тэр заримдаа мэдсэл авах нь зүгээр. Don't run away from the surgeon because your surgeon is your father. Мэдсэлч таны эцэг учраас бүх түүнээс зөвхөн. What father will harm his child? Ямар эцэг хүүхдээ гэмтээд юм бэ? Nobody. Хинч хүүхдээ өөрийнхөө хүүхдийг гэмтээд үү? Everything, every fiber inside of us is to help them. Тэг бидний дотор байгаа бүхэл хүсэл тэмүүл ерөөсө хүүхдүүдэд туслах. So God has to undo things from them. Тэр заримдаа бурхан бидний хийсэн зүйлсийг тайлж туслах хэрэгтэй. So these days we are looking at the letters of Peter. За эдгээр өдрүүдэд бид Петрийн захидлыг уншиж байна. Peter was a complicated person. Петр үнэхээр төвөгтэй хүн байсан. And the more we work with people as pastors, the more we discover people are complicated. Тэ пасторуд бид нар хүмүүстэй ажиллах тусмаа хүмүүс үнэхээр төвөгтэй байдаг юм байна гэдэг ойлголт. Can you say amen to that? Amen. I have another good news for you. Pastors are even more complicated. Та нар хэлэг сайн мэдээ. Пасторуд бүр өөрсдөө бүр төвөгтэй. Can you say amen to that? Amen. Yes, but God can use anybody. Гэвч бодлон хэнийг ч ашиглаж чадна. Right? So Peter was complicated. Петр үнэхээр төвөгтэй хүн байсан. I'm thinking Jesus might really shake his head from time to time. Тэ би боддөө Есүс заримдаа үнэхээр толгоос эсэрч ирсэн байхаа. But at the same time he knew. Гэхдээ тэр мэддэг байсан. This man. Энэ хүн. Is a king. Төлхөр хүн юм аа. Will work on him. Бид түүний түүн дээр ажиллах. We'll move him from A to B, B to C. Түүнийг A-с B руу, B-гээс C руу авчих. Then he might run back to B, but then we will push back to C. Тэгээд тэр C-гээс B руу зугатаж магадгүй тэгэхээр би дахиад C руу түлхэх гэдэг. That's why his leaders have become so important. Тийм учраас түүний захидлууд бидэнд маш чухал ачаал өгсөн. He's like me, I'm like him. Учир нь тэр над шиг би түүн шиг байна. So 5 steps forward. Заримдаа бид нар 5 алхам урагшилдаг. Whoa.
тэгэл баярлагдав. But then 4.5 steps backward. Тэгээд 4.5 алхам хойшилдаг. You know, God knows that. Тэгээд бурхан энийг мэддэг. He knows our deficiencies. Бидний ялагдлын limitations. Бидний хязгаарлагдлыг мэддэг. Vulnerability. Ямар эмзэг хэврэг болохыг мэддэг. He knows that. Үүнийг тэр мэддэг юм аа. Are you happy God is patient? Бурхан төвчтэй байдаг та баярлагдав. But he trusts the work of his son in our lives. Тэр бидний амьдралд хийж байгаа бүгийнхээ ажил итгэдэг юм аа. So Peter is a key man. Тэр Петр үнэхээр төлхөөх юм. I hope that after these days together. Энэ бидний хамтдаа өнгөрүүлж байгаа өдрийн дараа, өдрүүдийн дараа. Never read the letters in the same way. Та энэ захидлуудыг хизээч өнгөшгүй унших. Та эдгээр захидлыг уншихтаа юмсыг харах бол нэг надад зориулж. Please God help me with that. Last year, next year God will help me with that one. Тэ өнгөрсөн жил бурхан надад үүн дээр тусалсан, эргэжэл тэр надад үүн дээр туслах баха гэж. Because let him lead the process. Бурхан өөрөө үйл явцыг удирдахыг та зөвшөөр. But we need, there is a requirement for that to happen. Гэвтээ бидэн нэг шаардлага байна. And it's called determination. Энэ бол шийдэмгийн байдал. Somehow down the line, I have to make up my mind. Би ямар нэгэн байдлаар өөрийнхөө оюун ухааныг өөрийнхөө оюун бодлыг ингэж шийдэх хэрэгтэйс оюун бодол. I can live a blessed life with Jesus, I love him, I worship him. Би Есүсээр өрөөгцэн гайхалтай амьдралаар түүнийг магтаад ингэж амьдарч яаж болно? But when it comes to the kingdom. Харин хаанчлын тухай ярих. When it comes to affecting the world outside. Гадаад ертөнцид нөлөөлөх тухай ярих. That is demanding determination. Энэ биднес шийдэмгий байдлыг шаарддаг юм аа. That's why when Jesus called the first disciples, тийм учраас Есүс анхны дагалдагч нарыг дуудаад тэдэнтэй pep talk, you know, you can do it, you are great people. Тэднийг зүгээр одоо нөгөө нэг ингэж хашгируулаад үг гэсэн. You are my God, hallelujah. Та нар ингэж чадна, та нар бол Бурхны хүмүүс, hallelujah гэж. Benihin can do it, you can do it. Joshua can do it, you can do it. Та нар хийж чадна, Joshua хийж чадсан юм байна. Abraham could do it, you can do it too. Abraham хийж чадсан чинь та нар чадна гэж. That's okay for 20 minutes. 20 минут ингэж болно. But then it fades away. Тэгээд эн чинь алга болдог. And then we find out I am me. Тэгээд бид нар өөрсдийгөө би ч нэг юм биш. My name is not Benny, my name is Philip. Би Benny биш, би Philip шүү дээ. That's it, you know. She's not Joyce, she's Ma. That's it. Joyce Meyer биш, би ч Ma шүү дээ. So he didn't give them a pep talk. Тэр дагалдагч нарыгаа ингэж тэгээд дагалдагч нарыгаа урамшуулаад ингэж took them aside and he taught them. Дагалдагч нарыгаа зөвхөн урамшуулаагүй тэр because something had to be built inside of them, something has to rise inside of them. Тэдний дотор ямар нэгэн зүйл баригдах хэрэгтэй байсан, тэдний дотроос нэг зүйл босож ирэх хэрэгтэй. Determination. Би үүнийг шийдэмгийн байдлаар нэрлсэн байна. Because in the defining process. Яагаад гэхээр тодорхойлох үйл явц. We have to be determined. Бид нар шийдэмгийн байх ёстой. Because that process takes something, requires something. Яа тэгэхээр энэ үйл явц нь өөрөө бид нарт шаардлага тавьдаг. Биднээс юм шаарддаг. Right? Тийм биз дээ. It requires something. It doesn't require anything to just be a happy Christian. Зүгээр аз жаргал дээр христчин байхад танд ямар ч шаардлага тавигдахгүй. Because he provided everything. Яа тэгэхээр тэр угаасаа бүх зүйлийг бидэнд хангацсан. Joy is for free. Peace is for free. Тэгээ түүний баяр, түүний амар тайван үнэн өгсөн. Эдгэрлийг тэр үнэн. Encouragement is for free. Дорн зоргийг тэр үнэн өгсөн. Comfort is for free. Тайтгалыг тэр үнэн өгсөн. Wisdom is for free. Wisdom. Мэргэн ухааныг тэр үнэн өгсөн. James said, if you need wisdom, ask for wisdom. Тэгэхээр мэрэгүү ухаан хэрэгтэй бол бидний pray 15 hours non stop 15 цаг тасралтгүй залбир гэж хэлээгүү. He said ask for wisdom. Мэрэгүү ухааны хэрэг. And it will be given to you without reproach. That was another thing. Largely and without reproach. Тэгээд танарт хязгааргүйгээр хүссэн хэмжээгээр ч өгөх болно. So all that is for free. Тэгэхээр энэ бүхэн ч өнгөгүй. But if you want to partner with God in changing your environment. Харин та өөрийнхөө амьдарч байгаа орчныг өөрчлөхэд бол Бурхантай хамтрахыг хүсэж байгаа. So your life makes a difference at your workplace, in your neighborhood, in the nation,
үндэстэндээ ажлын газартаа амьдарч байгаа дүүрэгтээ та өөрчлөлтийг хийх амьдралаар амьдрахыг хүсэж байв. That process will take with the men that you are determined. Тэр үйл явцсан таныг шийдэмгий байхыг шаарддаг. Jesus said so, if you want to build a tower, you sit down and calculate. Jesus хүртэл хэлсэнтэй та нар цамхаг барьж байхыг хүсвэл эхлээд суугаад тооцоолсон байх. Calculate what? Юу тооцоолох вэ? Salvation? No, it's free. Амралтын тооцоолох үгүй, энэ чинь үнэгүй шүү дээ. You receive salvation. Бид нар амралтыг хүлээн авдаг. If I sin, I can receive forgiveness. Би гинтсэн болоод би уучлалыг хүлээн авдаг. I don't have to worship more, I don't have to read the Bible more. Уучлалтын тулд би илүү их залбирал, илүү их Библийг уншаал, илүү их сүм явах шаардлагатай. Ask for forgiveness. Харин би уучлаарай гэж хүсэх юм бол бүх зүрх сэтгэлээрээ forgiveness is mine. Бол тэр намайг уучлах бол. In half a second is mine. Тэр хорвол уучлал гуйсан тэр хүчтэй тэр намайг уучлах. Тэгээ би цэвэрлэг. Unforgiven. Би уучлагдсан. God does not forget it. Бурхан тэгээд үүнийг. Are you with me? So there is nothing to calculate. Тэр энд чинь тооцоолоод авах юм ч байхгүй. When it comes to build the tower. Харин цамхаг барих юм бол гэж байгаа. Then you sit down and calculate the price. Цамхаг барихыг хүсэж байгаа бол суугаад үнийг нь тооцоолоод авах. So in this process of definition we have to be determined. Тэгэхээр энэ тодорхойлох үйл явцад бид нар шийдэмгий байх ёстой. And I explain to you. За би танарт тайлбарлая. Where determination comes from? Шийдэмгий байдал нь хаанаас ирдэг юм бэ? And let me just tell you quickly. За we have a living hope. Биднэрт амьд найдвар бий. You have access to inheritance. Биднэрт өв рүү нэвтрэх эрх бий. We have access to resources, for example joy, peace. Бидэнд их сурвалжууд руу нэвтрэх эрх бий. Тэр нь одоо баяр хөөр, амар тайван гэх мэт. When we go through difficult times, it's an opportunity to test our faith. Бид нар хүчтэй цаг үеэр туулж байхад энэ нь бидний итгэлийг шалгах боломж гэж ойлгох хэрэгтэй. Moses. Moses. It was difficult to be Moses. Moses-ийн хувьд үнэхээр хүн байсан. So one day when God said to him, speak to the rock to get water out of it. Тэгээд Бурхан хэлсэн байгаа хад руу яриад дусгаарч ир гэж хад руу яригсэн. He was so frustrated. Moses үнэхээр уурс бүхэлдсэн байсан. By himself and people. Өөртөө болоод хүмүүст. That he hid the rock. Тэгээд тэр хадыг цогсон байна. God said speak. Бурхан хаданд хадаж хэлсэн. Гэтэл Мосей хадыг цогсон байна. Тэгээд Бурхан наад чи зүг биш ээ. So our faith has to be tested. Our patience has to be tested. Итгэл бидний төвчээр шалгагдах ёстой. Our determination has to be tested. Бидний шийдэмгий байдал шалгагдах ёстой. This is the book of Hebrews. Иврэ номд байдаг шиг санагдаж. Faith and patience. Итгэл ба төвчээр will release the promises. Итгэл ба төвчээр амлалтыг бүлээн авдаг юм аа. So faith has to be tested. Тэгэхээр бидний итгэл шалгагдах ёстой. We have prophetic forerunners. Бидний өмнө гүйс иш үзүүлгийг тэгээд гүйсэн нэг юм байна. Leaders in the church who are more mature than you. Бидний танаас илүү төлөвшсөн сүмийн үгдэл шиг байна. Leaders can be the pastors, can be young angels, бүр залуу хүмүүс ч байж ш. So we need forerunners. Тэгэхээр бид нар өмнө гүйгч нар хэрэгтэй. We want you to become a forerunner. Бид таныг өмнө гүйгч байгаасаа гэж хүсэж байна. Oh no, I have a pastor. Угүй ээ, гоо пастор. No, you must become a forerunner. Угүй та өөрөө өмнө гүйгч болох ёстой. Are you with me? Okay, two amen. Амен хоёр амен. Амен гэж хэлээд өгөөч хүмүүсээ. Amen. But to become a forerunner, there is a price to that. Өмнө гүйгч болохын тулд төлөх ёстой үнэ гэж байна. It's easier to follow somebody. Хинийг нэг дагах нь илүү хялбар юм. Because they take the pressure. Яа тэгэхээр дарамт нь тэр өмнө гүйж байгаа хүн дээр үүсдэг. Something goes wrong, we know who to blame. Тэ ёс буруугаар ирэхэд бид нар хэнийг буруудах гэж мэднэ гэсэн. I was following you. Би чамаар дагаж ирсэн шүү дээ. But to become the forerunner. Харин та өөрөө өмнө гүйж болох юм. You have to take the pressure. Та тэр дарамтыг хүлээх. You have to take responsibility. Хариуцлагыг бүр үүрэх. If something goes wrong. Тэгэд ямар нэгэн зүйл буруугаар ирэхэд. You look into the mirror. Та талд харах хэрэгтэй. I know this man. I know this woman. Айн үү чи би таних юм байдаг. But then we take responsibility. Тэгээд бид хариуцлагаа хүлээд үүрдэг. Responsibility matures you. Хариуцлага таныг төлөвшүүлдэг. Amen.
So it's good to have forerunners. We need more forerunners. Тэр өмнө гүйрч байх нь сайн ба бидний бүр өшөө олон өмнө гүйрч нь. The church has too few forerunners. Сүмүүдэд үнэхээр өмнө гүйж байгаа хүмүүс цөөхөн байна. That's why it's time to grow up. Тийм учраас одоо өсөх цаг болж байна. Children are not forerunners. Хүүхдүүд өмнө гүйгчнэр болчих. Because anything can distract them. Яагаад тэр тэд анхаарал нь үргэлж сарнжидаг тогтвортой биш. If I take one child here tonight, if I take one child here tonight, за өнөөдөр би энд нэг хүүхдийг сонгоод, and I offer an ice cream, тэгвэл одоо зарим үгүй, then she will talk with me, then my will come, тэгээ маа ирээд, ice cream five times bigger, тав дахин том зарим түүнд үгүй, I am history, би тэгээд түүх болгоно үлдээх, she will talk with her, тэр над шууд мата ярьж. Энэ хүүхдүүд чи ийм байхгүй. If you are like that in the kingdom. Бид нар хаанчлал дотор ийм байх юм бол. What do you think God can entrust you with? Бурхан яагаад танд юмсыг даатгаж өгнө гэж? Emotions can distract you. Сэтгэл хөдлөл чинь таныг сатааруулна. The traffic can make you mad. Нэг замын төгсөл таныг галзуурулна. Yeah, the weather. Цагаараа. Yesterday I looked out the window, it was snowing. May in Mongolia. It's snowing. What's wrong with this country? Why am I here? My wife mailed me, texted me. Oh, we are on the west coast eating ice cream. I don't need ice cream, I can see snow outside the window. But you know, if I'm distracted by that, then I had called Pastor Baggy and said, you know, tonight Pastor Baggy, you take my sessions because I don't feel very well. People saying, what happened? It's snowing. I cannot have this, it's snowing outside. But I'm distracted. Are you with me? That's why we need foreigners who are not distracted by small things. Even the pastor does not call you three times a week, you should walk well. Пасторуд чинь 7 хоног 3 удаа тань руу уцаар залахгүйсэн ч та сайн болох ёстой. Тийм танд туслах хэрэгтэй бол пасторуд чинь дуртай туслана. Яагаад гэхээр төлөвшөж байгаа үйл явцыг чинь тэд харж байгаа учраас. So we need you. Та бидэнд хэрэгтэй байна. They need you. Бидэнд та хэрэгтэй. God needs you. Бурханд та хэрэгтэй. We need foreigners. Бидэнд өмнө хөгчнөр хэрэгтэй. We cannot do this alone. Бид ганцаараа үнийг хийж чадахгүй боломжгүй. It is just impossible. Боломжгүй, ерөөсөө ямар ч боломжгүй. Being a church is absolutely impossible. Сүмийг барих нь ямар ч боломжгүй. People don't grow. Хүмүүс өсөхгүй бол. Family is impossible if the children don't develop. Хүүхдүүд хөгжихгүй бол гэр бүл чинь оршин тогтнох боломжгүй. I have to carry my four children. Take them to work. Тэг би одоо хүртэл хүүхдүүдээ ингээд дөрүүлэнгээ гэртээ байлгаад ажилд нь хөрөгдөж байгаа. Тэгээд уйлхаар нь ингээд тэмрээл every day. Өдөр болгон. Oh my goodness. That's not a family. Ингээд ахна бол чи гэр бүл биш шүү. Та ажил биш. I don't know what it is. It's not family. Тодорхойлох аа. So God needs you to grow. Бурхан та өсөх нь бурханд хэрэгтэй байна. Become a forerunner. Та өмнө гүйхч бол. Talk to your pastor tonight and say, Pastor. Өнөөдөр пасторт очиод хэл. I got the point. Пастора би ойлголоо. I want to be a forerunner. Би өмнө гүйхч байхыг хүсэж байна. But maybe there is a thought coming to you. Магадгүй танд нэг бодол төрж болох юм. Who do you think you are? Чи чи өөрийгөө хингээ бодож байна. Be a forerunner. Өмнө гүйхч болно. Why forerunner? Яагаад өмнө гүйх гэдэг вэ? That's arrogance. Энэ чи амар их төстэй. Pride. Батмал. That's ambition. Энэ чи амбиц шүү. No, that's God's will. Үгүй ээ, энэ бол Бурхны хүсэл юм аа. Maturity is God's will. Төлөвшөлт бол Бурхны хүсэл юм. Amen. Isaac, if your children grow up become adults and they tell you, I want to become a mother and a father. Тэгээ хүүхдүүд чинь том болоод өсөж том болоод би ээж аав болмоор байл. Of course, marry first. I want to marry and then become parents. Би хүнтэй гэрлээд тэгээд хүүхдтэй болмоор байл. You don't say to them, you arrogant woman. Тэгэж хэлэхээр нь
таны өөдөөс нь тэгдгүүлж чи чи ямар их цантай бартам амтсан бэ гэж хэлсэн. Ямар гайхалтай. You have a boyfriend already. No, net олон болцсон юм уу? It's just my plan for the future. Өөрөө тэр ирээдүйн төлөвлөгөөг ярьж байна. What parent will be sad about that? Тэнгүүд эцэг их гонгилдгүй. No, they will begin to pray, God, send the right husband, send the right wife. Зүүн хүүг өгөөч, зүүн хүүг өгөөч гэж зайлбар. Yeah? Тийм үү? Maturity is God's will. Яа тэр төлөвшөх нь Бурхны хүсэл юм. Even the Bible says if somebody desires to have responsibility in church, it's a good desire. Тэг. Библиэлд хүртэл хэлдэг шүү дээ. Хэн нэгэн сүм дотор тодорхой хариуцлага үүрхийг хүсэж байгаа бол энэ сайн хүсэл юм аа гэж хэлсэн. But what if there is arrogance in the heart? Харин зүрхэн дотор их хэрхэл байх юм бол яах юм? There is one way to find out. Үүнийг олж мэдэх нэг арга бай. What it is? Тэрийг мэдвэр байна. Give them a responsibility. Тэдэнд хариуцлага өг. Хариуцлага manifest. Хүмүүст хариуцлага хүлээлгэхэд бардам байгаа эсэх нь шууд илчлэгдэн. Sometimes we do the opposite. If we smell crime, we say no job, no work. Заримдаа бид нар эсрэгээр нь ажилладаг тийм жоохон бардам зан өнөртөн утанд чамд юу ч хариуцлагагүй үгүй гэх юм. You have responsibility. Here you have one. Тийм, тэгээд шууд ингэж хэлэх хэрэгтэй тийм. Чи хариуцлагатай нэгэн байхыг хүсэж байна уу? Тэгвэл энэ ажлыг даалгавар. It will come to the surface. Тэгэхээр хэрвээ тэр хүний дотор бардамнал их хэрхэл байх юм бол they will become dominating, they will become pushing people. Хүмүүсийг одоо шахандуулаад тийм хүмүүсийг дагуулаад everybody will see the seed. Тэгэхээр бүх хүн нөгөө дотор нь байсан бардамлын үрийг нь олж байгаа. That's a good way of testing people. Тэгэхээр энэ бол хүмүүсийг шалгах маш For example, clean the toilets. Toilets? What do you mean by toilets? You know so much. You can be a man as much. What I mean by toilets? No, it's with the toilet. It's with you. Have a look out there. Чи гараа тийш гараа харта. But I'm better than that. Би нойл байгаа. I want to preach. Би номлмоор байна. Би нойл угаамаар байна. I'm preaching the toilets. Нойл угааж захтаа номл. Practice something. Тийм, дадлах юм. Нойл угааж захтаа. That's what I'm saying. Та миний хийж байгаа. We need forwardness. Бид өөрөө гүгчнэ хэрэгтэй. I say we need forwardness. Бид өөрөө гүгчт хэрэгтэй. The church should be made of forwardness. Супер өмнө гүгчтэй дүүрэн байх хэрэгтэй. It's a house of living stones, not dead stones. Амьд чулуугаар бүрдсэн өргөө болохоос өвмөл чулуунуудаар бүрдсэн өргөө биш. It's not even sand, it's stone. It's just stone. Илс гэж хэлээд чулуу гэж хэлсэн байгаа шүү. Амьд чулуу гэдэг чинь хатуу юм байхгүй. Feels a hole. Тэр нүхийг бүгэлдэг чулуу. Has a wall. Has a үүрэгтэй. Өөрийнхөө feeling. Тэр өөрөө тэр хүний бүглэх ёстой орон зай гэж байна. Тэр өргөний чулуу бай. Be the word about it. Петр энэ талаар бичсэн. Let's move on. За цаашаа. A perishable seed in our heart. Устдашгүй үр бидний дотор байгаа. The more we understand this. Энэ бүхнийг бид ойлгох тусам. The more we become conscious of it. Энэ бүхнийг бид ухамсарлах тусам. The more something will rise inside your heart. Таны зүрхэн дотор нэг зүйл босож ирнэ. And you will understand, I want to live that. Тэгээд та би ингэж амьдрмаар байна гэдгийг ойлгох. Би энэ найдварыг тэмэр. I want to draw my inheritance. Би өөрийнхөө өвөөс уумаар. And all that we begin to produce a determined mind. Энэ бүхэн чи шийдэмгийн оюун санааг би болгохдаг. Okay. Therefore, Peter said in his first letter. Тиймээс Петр хэлсэн байгаа эхний цагт. After he explained all that in the first chapter. Эхний бүлэг дээр энэ бүхнийг тайлбарсны дараа. He said in verse 13. 13 дугаар эшлэл дээр. Therefore, because of that. Тиймээс энэ бүхний улмаас гэж байна. Be prepared for action. Үйлдэл бэлтгэ өөрийгөө. So determination has to be there. Тэр энд шийдэмгий байдал хэрэгтэй. I have to make up my mind. Би өөрөө шийдэх хэрэгтэй. You have to make up your mind. Та ч гэсэн шийдэх хэрэгтэй. The church has to make up her mind. Сүм ч гэсэн шийдэх хэрэгтэй. Pastors have to make up their minds. Пастор ч шийдэх хэрэгтэй. Self-help leaders all have to make up their minds. Бид бүгдээрээ оюун санаагаа төвлөрүүлээд шийдэх. What is it? Энэ юу юм бэ? What is it you want? Та юу хүсэж байгаа юм бэ? What is it you pursue? Та юу мөшгөөд байгаа юм бэ? How much do you want what you want? Та хүсэж байгаа зүйлээ хэр их хүсэж байгаа? Young people don't marry somebody who is not determined to live with you. Тантай хамт амьдрахаар шийдээгүй хүнтэй бүү гэрлээ залуучуудаа.
You cannot marry a person who says to you, we'll see how it works. За юу болохыг хойлоо харж л байл да ингэж явж л бай гэж хэлж байгаа бүддээ битгий гэрэл. No. Үгүй. We have to know. We have to be determined. Бид нар мэдэх ёстой. Because in the life of the couple, there are passages where we really need patience. Хосуудын амьдрал бол амьдралаар амьдарч байгаа бидэрт үнэхээр төвчээр хэрэгтэй. We need to die to self. Бид өөрөө үхэх хэрэгтэй. Amen. Amen. Okay. So I gave you three advices. I will add one. За гурван зөвлөгөө өгсөн одоо нэгийг нэмье. Choose to be determined. Шийдэмгүй байхыг сонго. That's a choice. Энэ бол сонголт. Okay? So let God speak to you. Don't just make it. Ти зүгээр өөрөө энэ бүхнийг хийх гэж битгий хийчээ. Бурхан тантай ярихыг зөвшөөр. Please the pastors. Пасторудаа таалагдахын тулд ч юм уу. Be happy with me. Би ингэх юм бол эдгээр баярлах болно гэл. Is between you and him. Тэр ерөөсөө бусад хүмүүстэй хамаагүй та болон Бурхан та хоёрын хоорондын ажил. Joshua said, би болон миний гэр бүл. He was determined. Тэр шийдэмгээрсэн. Even at the end of his life, he was still determined. Амьдралынхаа эцсийн мөчид хүртэл тэр шийдэмгээ хэвээрээ байсан. Би болон миний гэр бүл эзний үлдчлэг болсон. Тэгээд тэр үндэснийг бүгдэн цуглуулаад асуусан. What about you? Та нар яах юм бэ? Yes, we want that too. Тэр чи үндэстэн бид ч бас түр үлчлэх. Second advice I gave you. Хоёр дахь зөвлөгөө. Is to draw consciously and consistently on these sources. Эдгээр их сурвалжуудаас тасралтгүй санаачлахтайгаар ухамсартайгаар уу. What sources? Ямар их сурвалж? The hope. Найдвар. The inheritance. Өв. The joy of the Lord. Эзний баяр хөөр. The foreigners. Өмнөгүйч байх. The seed in your heart. Зүрхэнд чинь байгаа үр. If you draw on that all the time. Та үргэлж энэ бүхнээс унгаалах юм байна. That you determination will ways and ways. Таны дотор үнэхээр шийдэмгийн байдал хүчтэй босож ирэх болно. People around you, they will smell that intensity. Таны эргэлт байдал байгаа хүмүүс таны дотор өсөж байгаа тэр ирч хүчийг олж харах болно. And that intensity will keep you going. Тэр ирч хүч таныг урагшна. The third advice I gave you was зөвлөгөө юу гэсэн бэ гэхээр stay intentionally close to determined people. Шийдэмгийн хүмүүстэй хамт байхаар санаачлаг гарах, ойр байхын тулд. Yes. Санаачлаг гарах шийдэмгийн хүмүүстэй ойр бай. You must know determined people. Та шийдэмгийн хүмүүсийг мэдэх хэрэгтэй, олж авах хэрэгтэй. Number 2. Хоёрдугаар нь you must decide to stay close to them. Тэдэнтэй ойр байхыг та шийдэх хэрэгтэй. Ойр байя гэж шийдэх хэрэгтэй. That's your choice. That's my choice. Би таны сонголт энэ миний сонголт. Jesus said, if you build a tower, sit down and calculate. Jesus хэлсэн, чи цамхаг баймаараа бол суугаад тооцоо. That's a part of the calculation. Энэ бол тооцооллын нэг хэсэг юм. Because nobody builds a tower alone. Хинч цамхагийг ганцаараа барьж байсан түүх байхгүй. The architect needs electricians. Архитекторт цахилгаанч хэрэгтэй. Electricians need carpenters. Цахилгаанчд мужаа хэрэгтэй. Carpenters need plumbers. Мужаан сан техникч хэрэгтэй. Plumbers needs engineers. Сан техникч инженер хэрэгтэй. The engineer needs a computer. Инженерт компьютер хэрэгтэй. You cannot build a tower alone. Ганцаараа хинч цамхагийг барьж байхгүй. You cannot build a dog house alone. Харин нөгөө нохооны үр бол барьж байна. Jesus said if you want to build a tower. Харин Есүс хэлсэн чинь цамхаг байна. Even I can build a dog house. Би ч бүр нохооны үр барьж чадна. I'm not sure the dog will like to live there. Нохоо тэнд амьдрахтай их баяртай байх гэсэн юм байна. Чамд үр өгсөн чинь юу вэ авахгүй гэх. Who built it? Хэн барьсан бэ? Shut up and move in. It's your house. What are you thinking? Welcome home. Иште тавтай байл. So if you want to have that determination, та ийм шийдэмгийн байхыг хүсэж байгаа бол you must identify determined people. Та шийдэмгийн хүмүүсийг бүр олох хэрэгтэй. Тодорхойлох хэрэгтэй. Тэгээд тэдэнтэй ойр байх хэрэгтэй. Talk with them regularly. Тэдэнтэй байг ярилцаж байна. Өөрийнхөө амьдралын тухай. Your home life, your profession, your work. Гэр бүлийнхээ тухай, ажлынхаа тухай. Your marriage, if you have children, about your children. Хүүхдүүд ихээ тухай. I'm not talking about, you know, throwing up on them.
with all your problems. Бүх асуудлаараа тэдний буул гэж би хэлээгүй шүү. We do that because we don't talk. Then when we talk, it's like a mountain is our problem. Тэг бид нар нөгөө нэг байн байн хоорондоо ярьдгүй учраас нэг ярихаараа бүр уул аваа шиг их асуудал гарч ирж байна. If we talk regularly. Бид нар тогтмол ярьдаг бол байн дуулц. We can adjust a little bit here, a bit there. Энтэнд ингээд засваруудыг хийгээл тэ сайжруулаад. You know, there is no adjustments on in the process. Үйл явц донд ямар ч одоо тэр сайжрал юу сайжрахгүй байвал you have a whole truck loaded with problems. Тэгээ та тэгэл бүр асуудлаар дүүрэн ачааны том машинтай болох юм. Пастор тантай ярилцмаар байна. You bring your truck and you bring your truck. Ачааны машин. Ачааны машин асуудал дүүрэн ачааны машин авчлаа пастор дээр асуух юм шиг. That's not walking. Энэ чинь алхах биш хаан асуух биш. Going up. Энэ чинь асах байхгүй. It's like yeah, and then you have your 1 million things. Тэнд нэг сайн асуудал байдаг. That's why stay intentionally close. Тэр учраас тэр хүмүүстэй ойр дотн байхаар бүр санаачлах. 5 minutes here. 15 минут. Did you update about your life? Өөрийнхөө амьдралын талаар ингээд мэдээлэл яриад. Yeah. You with me? Тийм үстэй. Okay. I will now refresh one. Walk and talk with people more determined than you. Танаас өөрөөс чинь илүү шийдэмгий хүмүүстэй алах тэдэнтэй ярилц. And you are lucky, you are so privileged. Because there are determined. Maybe not all are. But don't blame them. You don't know their lives. Once you were like them. So be merciful to them. But make sure you no determined people and even people more determined than you. Тэгэхээр та танаас илүү шийдэмгүй хүмүүсийг тодорхойлж олох хэрэгтэй. Okay, let me add a fifth advice. I thought about this morning. It's in chapter 4. За Петрийн 4-р бүлэг дээр аа би өмнө өглөө талаа бодсон. Peter said, wrote in verse 1. Петр 1-р эшлэлээр ингэж бичсэн байна. Since therefore Christ suffered in the flesh, arm yourselves with the same way of thinking. Иймд Христ нэгэнтэй махан биеэрээ зовсон тул та нар ч гэсэн ижил зорилгоор өөрсдийгөө зэвсгэл. Again, that's a challenge. Дахиад хэлье, энэ бол төрөлт. It's a choice. Энэ бол сонголт. He said, prepare yourself for action. Энэ бол өөрийгөө үйлдэл бэлтгэх. Be sober-minded. Ирүүл ухаантай бай. Set your trust fully to the grace. Итгэлээ Бурханы нэгүсэл бүрэн тавь. And now I add my input. Тэгвэл би өөрийнхөө ойлголтыг үүн дээр нэмж шийдэмгэр хүмүүстэй алхах гэж сонгов. Arm yourself. Өөрийгөө зэвсгэл гэсэн. What does that mean? Энэ юу гэсэн үг? It means it will make you strong. Энэ таныг хүчрэхэг болгоно гэсэн үг. It will not make you weak, it will make you strong. Таныг сул дорой болгохгүй харин таныг хүчрэхэг болгоно. Амен. Walking with determined people will make you strong. Шийдэмгэр хүмүүстэй алхах нь таныг хүчрэхэг болгох юм аа. But I want to walk alone. Then walk alone. Ганцаараа алхмаар байна. Тэгвэл ганцаараа яв. No problem. Ямар ч асуудал байхгүй. It's a free country. Тэгээ чи хчлэмдөө уус орно штэ. But let's meet in 10 years to see how you do it. Тэгээ 10 жилийн дараа уулзъя. Та яаж хэрхэн алхсан гэж байна? I know because I have walked alone. Би ганцаараа алхаж байсан учраас мэдээд байна. And almost lost my life. In my language, in my children. Гэрлэлтээ хүүхдүүдээ бүр амарч алдах шахсан. We are not created to walk alone. Тэгээд бид ганцаараа алхахаар бүтээдэггүй байна гэдгийг би ойлгосон байна. In the first chapter of the Bible, the first chapter of the first book of the whole Bible, God said it's not good for man to be alone. Библийн эхний номны эхний бүлэгтээ хүн ганцаараа байх нь сайн биш юм аа гэж бичсэн байна. It's not good. God said it's not good. Бухан ингэж хэлсэн шүү. God says it's not good. It is not good. Бухан сайн биш гэж хэлсэн бол энэ чинь сайн биш ээ гэсэн үг. Because in the same chapter, no, in the previous chapter, that's chapter 2, but in chapter 1, Peter, нэгдүгээр эшлэг бүлэгтээ хэлсэн байна. The stars and the earth. Нарыг, газар, дэлхийг, одыг бүтээсэн. And he said, тэгээ ингэж хэлсэн. That is good. Бүгд зүйл сайхан байна гэж хэлсэн. Chapter 2. Хоёрдугаар бүлэгтээ хүнийг бүтээсэн, эмгтэй хүнийг бүтээсэн. That's the second story of the creation. За бүтээлийн хоёрдугаар төв байна. And then he said, it's not good for man to be alone. Хүн ганцаараа байх нь сайн биш. I will give him
the partner. Би түүнд хамтрагчийг өгнө. Амен. Jesus and me will shake Mongolia. Jesus намайг аварсан би одоо Монголыг сэгсрэв. He has already left you. Jesus ингэж хэлэх юм бол таныг аль хэдийн олоод явж. Why should he walk with such an individualist? Тийм индивидуалист хүмүүстэй Jesus яагаад хамт алхах юм гэж? We have to walk with determined people. Бид шийдэмгийн хүмүүстэй хамт алхах хэрэгтэй. Энэ таныг хүчрэхэд болно. It will arm you. Энэ бүх таныг зэвсэглэн гэж байгаа. Амен. Weapons is not only spiritual warfare and prayer. Weapon is to be together. Зэвсэгч нь зөвхөн одоо сүнсний тулаан дайн тулаан зориулагдсан биш шүү дээ. Тэр зэвсэгч нь биднийг хамтдагдах болохгүй. People can become your shield. Хүмүүс таны бамбаа болж болно. Таны хамгаалалт болж болно. My wife protects me. Миний эхнэр намайг хамгаалдаг. She looks after me. Тэр намайг харж ханддаг. When people try to cheat me. Хүмүүс намайг хуурхийг оролдвол they will face her. Манай эхнэртэй нүрт болно да. If people try to cheat her, эхнэрийн мань буухыг оролдвол they will face me. Надтай нүрт болно. So we are armed, it's an arm. You know what I'm saying? Бид нар өөрсдөө бие биендээ зэвсэг болоод байгаа. We become strong with that. We don't become weak. Тэгээд бид нар хүчрэхэг болж байгаа сул дорой биш. Because you cannot have eyes all around your head. Та ингээд толгоёо иргэн тойрон битүү мэдтэй байж чадахгүй. Otherwise you'll be a monster. Тийм бол та одоо мангасын төрөлд орох нь шүү дээ. We cannot see everything all the time. Бид нар бүх үргэлж бүх зүйлийг харж чадахгүй. I cannot see everything in the church. Би сүм дотор бүх зүйлийг харж чадахгүй. They have other eyes. Гэхдээ тийм өөр хүмүүс нүдэ ажилуулж байна. Эхнэр маань байна. I have mature people. Төлөвшсөн хүмүүс надад байна. Even young people. Залуу хүмүүс хүртэл. Even teenagers. Бүр өсвөр насныхан хүртэл. Some of them have better eyes. Бидний зарим нь үнэхээр хурц хараатай. Just got a mail from one of them today. Whoa, what a mail! Ти өнөөдөр тэдний нэгтээ. What a mail! Ямар гайхалтай мэйл вэ? So God is at work. Тэр босгоо ажиллаж байна. So arm yourself with this thinking. Энэ сэтгэлгээгээр өөрийгөө зэвсгэл гэж. Амен. Okay. So that's my four practical advices. За энэ таван практик зөвлөгөө өгсөн ба штэ. It's okay to go back a little bit and add to it. It's not a school. School you have to move on. It's not a school. This is shaping people. So we can talk and then go back and add to it and move again and go back and add to it again. I heard somebody recently. Who listened to me? And then she said to somebody else, the old Kundigich is saying, Philip was not prepared. Philip, because he goes forth and back. Do you think this is high school or what? Энэ бол кинотоо цэцэрлэгт багштай дээр ахлах сургууль багштай дээр ингэж болоод байна уу яагаад? If you are parents, you know what I'm saying. Тэг эцэгхүүд бол миний хэлж байгааг ойлгож байгаа. Бид нэг хэлсэн юм аа дахин дахин хэлэх шаардлагатай байдаг үстэй. Not because we are senile or we don't know what we're doing. Бид нөгөө нэг юу хийснэ мартаад байгаа учраас биш шүү дээ. Building is not like driving a car, just move forward. Хүмүүсийг барьж байгуулах гэдэг чинь машин барихтай адилхан биш зүгээр ингээд урагшаагаад. We lose your children. Тэг ингээл урагшаагаа тавьчихдаг бол та хүүхдүүдээ алдсан шүү дээ. We build into them, then we go back and add to that. Тэг бид нар then we can add more about the same issue. Тэг бид нар хүүхдүүдийгэ барьж байгуулахад бол нэг асуудлын талаар олон дахин ярьдаг, дэлгэрүүлээд ярьдаг. Yesterday I showed you this process of decline we have to watch. Тэгэхээр би өчигдөр одоо бидний анхаарах ёстой тэр ундалтын талаар ярьсан байна. And that's the reason why Peter wrote the letters. Энэ шалтгааны улмаас Петр энэ захидлуудыг бичсэн. Because they were dispersed. Яа тэгэхээр тэр хүмүүс тархсан байсан. And dispersed, I said to you yesterday, can create dispersion, can create deviation. Тэг өчигдөр би хэлсэнтэй тархан суурьсан байдал нь тэдний гажууд болж бол гажууд болох боломжтой байж. Because if we are alone, хэрвээ бид ганцаараа байвал we can be distracted. Ганцаараа байхдаа бид нар сатардаг. If you walk alone,
something can get your attention and you need it. Та ганцаар алхаж явахад ямар нэгэн зүйл таны анхаарлыг татах юм бол та тийшээ ингээд заавал өөрчлөлт явдаг. Тийм л учраас бид нар хамтдаа алхах хэрэгтэй. Тийм ээ. So this person can create deviation. I'm not saying it will create deviation. Тархан тархан суурсан тий алслагдсан байдал нь гажууд заавал гажуудлыг авчирна гэж би хэлээгүй. Алслагдсан байдал нь бидний гажууд болох боломжтой гэж хэлсэн. He wrote to them because he knew. Яа тийм л учраас Петр бичсэн байна. From his own life. Тэр өөрийнхөө туршлагаар үнийг мэдэх болохгүй юу? Jesus, if everybody goes. Петр хэлсэн чинь Есүсээ бүх хүн таныг орхисон ч. Take yourself, Jesus and me, world. Сэтгэл хийгээл те Есүс. I will not. Бист тань хизээч болох. It's just him. Хинчин Петр л бохгүй да тэр ганцаар алхаж байсан. What did he say if everybody goes? Тэр яагаад хэрвээ бүх хүмүүс таныг орхисон ч гэж хэлсэн? Why say that? Яагаад бүх хүмүүс таныг орхисон ч гэж хэлсэн? It's not your business. Тэгвэл чи тэр түүний асуудал биш шүү дээ. Maybe nobody goes and you go. Хич явахгүй байхад харин тэр өөрөө явж ийж магадгүй шүү. They all went. Тэг ер нь бол түүхэндээ тэд нар бүгдээрээ явсан шүү дээ. Иесусийг. That's me. Энд чи big thing. Big гэсэн тэр. If everybody goes, I will be there. Энд бүх хүмүүс явсан ч би тэнд байх болно. So this person can produce deviation. Алслагдсан байдал нь гажуудлыг авчрах боломжтой. Гажууд болох боломжтой. Deviation can create silence. Тэгээд гажууд гажсан хүмүүс дуугүй болох боломжтой. As we deviate, we stop communicating. Бид нэр ингээд замаасаа гажаад ирэхээр хоорондоо харилцаа болдог. Харилцаа маань сулрдаг. Maybe we'll be confused or we have a bad conscience. Яа тэгэхээр бид нар одоо ингээд өөрийгөө буруутгадаг ч юм уу тийм үү? Hard questions. Оо, эдгэртээ ярих юм бол хэцүү хэцүү юм асуух баг. Remember young man who walked with me for a while. Нэг хэсэг надтай алхаж байсан нэг залуу би санаж байна. And then he stopped communicating. Тэгээ тэр надтай харилцаа больж хэсэн. And I thought, where is he? Тэгээ би тэр хаана байна гэж бодсон. Not because people have to communicate. But sometimes it's a signal. Тэг. Хүмүүс нөгөө нэг заавал харилцах ёстой учраас биш тэр харилцахгүй байгаа чинь нэг сигнал өгөөд байгаа хэрэг үү? Don't communicate with another piece. Others when they don't communicate I'm thinking. Тийм. Зарим хүмүүс надтай ингээ удаан харилцахгүй байсан ч надад тийм ямар нэг төвшөөр төрдөггүй. Харин өөр бусад хүмүүсийн хувьд бол төвшөөр төрдөг. Харилцахгүй болоод ирсэн гоо. Тэгээ тэр залуугийн хувьд бол би үнэхээр хэлчихсэн. Тэр ингээ чимээг болчихсон. Тэгээд And then once I met him. Тэгээ би нэг удаа түүнтэй уулзсан байна. Can we talk? No. Тэгээд ярилцах гэсэн чи үгүй гэсэн. Why can we not talk? Яагаад ярилцах болохгүй? Because I know what you will ask. Би тань юу асуухыг чи мэдэж байна гэж хэлсэн. And that's why he kept silent. Тэгээд тэр чимээгүй байна. Why not talking? Let me ask the question. Яагаад ярьж болохгүй гэж би асуултаа асууя л да чи тэгэл хариулчих л да. I'm not Adolf Hitler. I will not be. Би Adolf Hitler биш шүү дээ. I ask my question, she answered the question and it's there. Би маас асуулт асуулаа маа хариуллаа. She's still free, she's still ma and you know. Маа их чөлөөтэй хэвээрээ байна. I can agree, I can disagree. Би тойс санаа нийлж болох санаа нийлгүй байсан. Ти 10% санаа нийлээд 90% санаа нийлээд 98% is with 10%. Ти 90% санаа нийлээд 10% санаа нийлж болох. Ти энэ бол түүний амьдрал бол түүний л. Responsible woman, she's a mature woman. Тэр бол төлөвшсөн хүн, тэр бол хариуцлагатай хүн. Hey, ask question, you answer. Би асуулт асуул та зүгээр хариулла л та. Somebody ask you a question down the street and say Утамжилт хүн танаас асуулт тайлбгүй үү? Тэг, зүгээр л асуултанд хариулъя. Юу чи чи тавихгүй юм бэ? Юу асуугаад байна? Тэг, чи чи ямар хачин зам чанартай? Өөрөө бас some self control. Өөрийгөө хянаач. So dispersion can bring deviation, deviation can bring silence. Silence can bring disconnection. Алслагдсан байдал гажууд болох боломжтой. Гажуудсан байдал нь дуугүй чимээгүй болох боломжтой, чимээгүй байдал нь холбоосыг сулруулах боломжтой. And he disconnected. Тэгээд холбоог уул. I've not heard a word from him. Тэр хүн тэр залуу надтай бүр холбоогоо тасалсан.
The next thing which can happen is it's a decline. Дараагийн болж болзошгүй зүйл бол унах. Because you are important for God. Яагаад тэгэхээр та өөрөө бурханд чухал. If your life goes down. Таны амьдрал унах юм бол what God, the plan God had for you also goes down. Бурханы танд зориулсан төлөвлөгөө бас унана. And the people who were meant to reach. Таны хүрэх ёстой байсан хүмүүс will not have you as a forerunner, an example. Тэр хүмүүс таныг дагах боломжгүй болно. Та тэр хүмүүст үлгэрлэж өмнө нь гүйх ёстой байтал тэгж чадаагүй учраас тэр хүмүүс таныг дагах боломжгүй. So the kingdom has lost a very good partner. Ингэснээрээ хаанчлал маш сайн хамтрагчаа алдаж байна гэсэн. What a shame. Ямар ичгүүртэй юм. What a shame. That's how Judas just disconnected and disappeared. Юдас тэгсэн шттэ холбоогоо тасцсан алгуусан. God had a plan for him. Бурхан түүнд хандсан төлөвлөгөө байсан. God had to find somebody else to replace. Тэгээд түүнийг олохын нэгнийг бурхан олох хэрэгтэй. How long did God have to replace somebody who walked off? Бурхан хитэн удаа, хичнээн удаа замаасаа гажуудсан нэгнийг орлох хүмүүсийг тэр олсон болоо. So we have to be aware of that. Тэгээд бид үүнийг ингэж мэдэх хэрэгтэй. We have to value. Тэгэхээр бид нар энэ холбоосыг үнэлэх хэрэгтэй. Ахаа. Determination. Энэ бүхэн чинь үнэхээр чухал юм аа. It's not important for me, it's important for him. Миний хувьд зөвхөн чухал байгаа зүгсгүй бурханд энэ чухал байгаа. Because you are the entrance point for others. Яагаад гэхээр та бол бусад хүмүүсийн хаанчлал руу орох тэр хаалга та байгаа дээр. You never know. Хэн мэдлээ? Who will pick up what you have? Танд байгаа зүйлсийг хэн байрж авахыг та мэдэхгүй шүү дээ. Ямар хүн таны дотор байгаа зүйлийг байрж авахыг та мэдэхгүй. За цааш нь өгнө шүү дээ. So this was a little bit more about determination. Okay? За шийдэмгийн байдлын талаар их ярилаа. So determination sets the scene for definition. Шийдэмгийн байдал нь тодорхойлолтын суурь болдог. Таныг тодорхойлох I mentioned that yesterday. За өчигдөр ярьсан баг. Then when God sees, Бурхан more and more that I am determined. Бурхан миний шийдэмгийн байдлыг харахтаа. Then he will work on my life. Миний амьдрал дээр ажилтдаг юм аа. He will help me to define things in my life. Тэр амьдралынхаа зүйлсийг тодорхойлоход маань надад тусалдаг. So now we're talking about definition. Одоо би тодорхойлтын талаар ярьмаар. That's very important. Энэ маш чухал. Because if we are not defined and redefined, бид нар тодорхойлохгүй юм бол тодорхойсон зүйлээ дахиад шинжлэн тодорхойлохгүй бол our determination will come to an end. Бидний шийдэмгийн байдал дуусах болно. Because what are you determined for? Учир нь та юуны төлөө шийдэмгий яваад байгаа бэ гэдгийг мэдэхгүй. Oh, I'm fully determined. I feel bold. So шийдсэн би зоригтой энергийн байна, итгэл дотроо хүчрэхэг байна. Yeah, but strong for what? Юуны төлөө та хүчтэй байна? Strong to build, strong to drive, strong to lift, strong to push. Байхын төлөө юм уу, татхын төлөө юм уу, түлхэхийн төлөө юм уу, ураахын төлөө юм уу? So strength is wonderful. Тэр хүч чадал бол гайхалтай зүйл. But then God has to help us define strength for what? Тэгэхээр Бурхан бидэнд юуны төлөө хүчтэй байх ёстой гэдгийг тодорхойлж өгөх хэрэгтэй. That's why Jesus called the disciples. Тэгм учраас Есүс дагалдагч нарыг дуудаад тэгээд тэдэнтэй хамт суугаад begin to define things. Юмсыг тодорхойлж өгсөн байна. You have heard but I say unto you. Та нар ингэж сонссон гэхдээ би ингэж хэлье. That's one line. Ингээд нэг шуум татчих юм. Regarding anger. Уур цаарын талаар. Whoa, if you are become angry, you have already killed the person. Уур тэр хүнд уурсан бол аль хэдийн тэр хүнийг алсан гэсэн үг юм аа гэд дахиад нэг шуум татчих. Adultery, unfaithfulness. Итгэмжгүй байдал, завхаарл. Oh, I have not slept with any woman other than my wife. Би ихнээс өөр юм хэлтэд унтаагүй. Okay. За. You have her, but I say to you. Үстэ би чамд хэлье. If you carry unfaithful thoughts in your heart, you have already slept with her. One more line. Үнэ чи сэтгэл дотроо өөр хин нэгтэй унтахыг хүссэн бол тэр чинь чи аль хэдийн түүнтэй завхаарсан гэсэн үг гэдэг дахиад нэг шугам татсан.
That's called definition. Үүнийг тодорхойлох гэсэн. So they were determined, yes. Тэд шийдэмгий байсан. How do I know? Би яаж мэдчихэж байгаа юм? Because they followed him. Тэд Иесусыг дагсан учраас. He said, follow me, they follow him. That's determination. Иесус хэлсэн ч намайг дагхад тэд дагсан. Энд чинь шийдэмгий байдлаа. They were not determined that we think. Тэд шийдэмгий биш байсан бол follow you? Таныг дагна. For what reason? Яг хэвч дагх. Are you a fisherman? Та чинь дагсч юм билүү юу лээ? No. Үгүй юу? Why should I follow you? Тэгвэл би яагаад таныг дагах гэж би чинь загасч шттээ. But they were determined. Гэж хэлэх байсан. Yes. Тэгтээ тэд шийдцлээс учраас шийдэмгээс учраас бүх зүйлээ хаяад Есүстэй алхсан байна. That's determination. Энийг шийдэмгээ гэж үү? Are you with me? When he saw that. Есүс үүнийг харахтаа. Have you seen Peter? Петр сууж. One line. Нэг шугам. You have heard that I said to you. Ингээд болсон. Гэтэ би чамд ингэж хэлье гэдэг байсан шүү. He defined draw some line. Тэгээд тэр тодорхойлол гэсэн шүү. No harm them. Тэдний гинтэрийн тул. But to make them forward. Харин тэдний өмнө гүрчнэр бол. Solid people. Үнэхээр одоо тийм баттай хүмүүс бол. One of them was Peter. Тэдний нэг нь Петр байсан юм. Who went up and down in A, B, C, B, C, D. Петр одоо дээшээ доошо A, B, C, D, B, A, C, D. I mean he was but he walked with him. Гэхдээ тэр Есүстэй хамт алхсан. Pentecost. Pentecost-ийн өдөр. Whoa. What he did. Петр юу хийсэн бэ? Opening a gate for people. Хүмүүс бүр үүдийг нээж өгсөн багахгүй. Тэдгээр хаанчлал руу хүмүүс бүр гүйн орсон баг. He was determined from the first day. Тэр анхны өдрөөс нь шийдэмгээс шийдсэн байсан. Гэхдээ Есүс түүнд хил заагуудыг тогтоож өгөх хэрэгтэй байсан. Peter, who am I? Петр би хэн бэ? You are Christ, the Son of the Living God. Та Христ амьд бурхан хүү. Wonderful. Баярлалаа. 2 minutes later. 2 минутын дараа. Jesus, can I talk with you for a minute? Jesus, тантай нэг ганц минут ярьж болох уу? За. You know what I think? Би юу гэж бодож байна вэ гэхээр? You should not die on the cross. Та замсмаа дээр өгч болохгүй. One more time. Дахиад нэг шууд татуулж. Get behind me, Satan. Сатана зайл. Peter was not Satan. Петр сатан байгаад. But the thought came. Түүний дотор төрсөн бодол нь сатан байсан. Тэгээд Есүс хязгаарыг тодорхойлсон. Because in the same brain can think God's thoughts and Satan thoughts, there is a problem there. Бурхны бодол ба сатаны бодлыг зэрэг боддог тарих бол үнэхээр асуудалтай орсон тарих байна. If a person who is married think about his wife and other women, гэрэлсэн эрэгтэй өөрийнхөө эхнэрийг бодохын зэрэгцээ өөр эмэгтэй боддог бол God has to draw her. Бурхан хязгаарыг тогтоож өгөх хэрэгтэй болно. This one is your wife, the other one. Энэ эмэгтэй бол чиний эхнэр, энэ бол чиний эхнэр биш. Stay where you are, on the other side of the line. Шугамны тэр талд зогсон. That's defining. Энэ чинь нөгөө тодорхойлж өгнө. We cannot live without definition. Бид нар ийм тодорхой байдалгүйгээр амьдарч болохгүй. Амен. Your children go to school, high school, university, whatever. Тэр хүүхдүүд чинь ахлах сургууль гэсэн. Тэд нар шийдсэн байна. But then the teacher. Тэгээ багш хэлнэ. Tomorrow morning, 8 o'clock, you here. 8 цагт ирээрэй. What? You will. I sleep tonight. Тин нам ихсэн хүртэл унтдаг штеп. Not tomorrow. Магаш биш. Магаш чи тэгэж унтахгүй шүү. 8 o'clock. 8 цагт энд ирсэн байхстаа гэд шугам татчих явчих. Without lines. Энэ хил хязгаарыг тогтоохгүй. No future. Ирээдүй байхгүй. Future. No, nothing serious. Nothing valuable. Nothing fruitful. Үр жимстэй ирээдүй гэж байхгүй. So this has become so important to me. Тэр энэ миний хувьд маш чухал болсон юм аа. You know, I have been a Christian for many years. Би маш олон жил христчэн явж байна. And I remember conferences. Би конференцуудад оролцож байсан. Well, a lot of us in my generation. Миний үеийн олон хүмүүс. Late 20s. 20 гаруй настай. We went to the front to be prayed for to. Бид нэр конференцийн хамгийн урагшаа гүйчэл бид нар залбирдаг. Lay on the floor crying and giving our lives. Газар сүхрөөл уйлаад өөрсдийнхөө амьдралыг бурханд өгөх. Өнөөдөр number 5 of them. Өнөөдөр би тэдний хаан явж байна гэж бодохдоор би ерөөсөө тэдний сандгүй олдгоо. Determination was there. Тэд шийдэмгий байл байсан. But one God began to draw lines. Гэхдээ бурхан ингэж
хил хязгааруудыг тогтоож хөт determination evaporated. Тэдний шийдэмгийн байдал нь disappeared. Алга болсон. That's why definition is important. Тийм л учраас тодорхойлол маш чухал юм. So determination says to see for definition. Тэгэхээр шийдэмгийн байдал нь энэ тодорхойлох одоо нөхцөл болж үү. Тэр нөхцөл. If you are determined. Тэр хэрв та шийдсэн бол. Then step on that scene. Тэгэд тэр шийдэмгийн байдал дээр зогсоод set to go tonight God define me, help me to define. Бурхан минь өнөөдөр та надад тодорхойлж өгөөч, та надад тодорхой олгож өгөөч гэж. I don't want just to be determined, determined, determined. Би зүгээр нэг шийдсэн хүн баймааргүй, шийдэн гэж шийдсэн. Би define me. Нэг алхам урагштай танд хэлж яана, та намайг тодорхойлж өгөөч. You created me. Та намайг бүтээсэн. Even when I was the womb of my mother, you thought about me. Ээжийнхээ хөвгөөд байхад танд миний талаар бодлууд байсан. Thoughts for me. You have a plan for me. Миний төлөө төлөвлөгөө байсан. Миний талаар бодлууд байсан. Walk in that plan. Бурхан минь би тэр төлөвлөгөөнд очиж чадсан. And there please define set some lines. Үүний тулд та намайг надад юмсыг тодорхойлж өгөөч, хил хязгааруудыг тогтоож өгөөч. We do that with our children. Хүүхдүүдтэй ч гэсэн бид нар ингэдэг. 16-17 та болоход нь out with friends. Найзуудтай гадуур гарах. Тэгээд бид нар тэдэнд хил хязгаарыг тогтоож өгөх хэрэгтэй болдог. 11 pm 11 цагт юу? Гэртээ ирээрээ. Room with friends that are 2 am. Гэртээ найзууд маань өөрөө 2 цаг хүртэл цуг юм байна шүү дээ. You are home at 11. Харин чи 11 цагт гэртээ ирээрээ. Тэгээд It's not to, we're not there to harm them. Бид тэднийг шийдгээд ингэж байгаа юм биш шүү дээ. It's not to them to take responsibility. Харин тэднээс нөгөө нэг хариуцлагатай байх нь тусалж байгаа. It's not because, you know, sexual immorality. Тэд нар одоо ингэж бэлгийн ёс бус байдалд орооцолтгүй. Hopefully it's not about that. Айцс болоод биш шүү. But it's just simple. Энэ зүгээр ингэж. If you come late at night, your next day will be miserable. Хитрхийн шүн оо шүн дунд орж ирэх юм бол маргааш чи баларна. You will fall asleep at school. Хичээл дээр унтна. You will not be concentrated. Төвлөрч чадахгүй. So come home. Тийм учраас гэртээ. No reasonable time. Тийм ирэх ёстой цагтаа гэртээ. But all my friends, yeah. But if you don't pass the exam, you will not do that. Хэрвээ чи шалгалтаа авахгүй юм бол үжгэж мүжгэлт чи одоо болно. Дахиад нэг жил чи сурах. Тэ Джонатан дээр өөрийнхөө амьдралаас маш сайн жишээ бидэрт ярьжсэн. Мари нэг хүүрэн дээр найзтайгаа уулздаг байсан. Харин аав нь түүнд энэ найзаасаа хол бай. And his father said, yeah, but 20 years from now, they're still at the bridge. Тэгээд аав нь хэлсэн ба. Гэхдээ одоо 20 жилийн дараа наад болч наа гүрэнд орол байж. Not to kill his joy or his friendship. It's just their future. Тэр хүүхдээ одоо ингээд баяр хөөрийн устгаал, нураахын тулд ирээдүйн хараад байгаа. Jonathan David said, 20 years later, they were at the bridge. Тэгээд Jonathan David хэлсэн 20 жилийн дараа нөгөө чи гүрэнд ороо байж л байсан. But he was doing something valuable. That's a line. When God draws the line, we might not like it. But it's for our good. To protect us. To walk close, stay close to determined people. That's a line too. Don't isolate yourself. Because you will become like them. Яа тэгэхээр ингэжээч та хитэнтэй ажиллах бол. Тим Соломон said so. Соломон ингэж хэлсэн. If you relate to an angry person, watch what will happen. Хэрвээ чи ууртай хүнтэй хамт байгаад байвал юу болохыг хараарай гэсэн. You will become that anger. Чи өөрөө ууртай болох бол. Okay, so determination sets the scene for definition. Тэгэхээр шийдэмгийн байдал бол тодорхойлогдох одоо тэр суур нөхцөл, үндсэн нөхцөл байхгүй юу? But you and I, we have to take that step. Та бид хоёр энэ алхмыг хийх ёстой. And be determined. Тэгээд шийдэмгий бай. All right, go. За бурхан минь. Draw some lines for me. Хил хязгаараа тогтоож өгөөч. I will show you today and on Sunday some of the important lines. Би өнөөдөр бас бүтээсээ өдөр та нарт ийм зарим чухал хил хязгааруудын талаар. Because they are all there.
энэ бүхнийг энд бичсэн байна. Peter is a key man. Петр үнэхээр төлхөө хүн гэсэн. Such a phenomenal person. Үнэхээр гайхамшигтай. Alright? So there is a scene prepared for you tonight. Тэр өнөө орой танд нөхцөл тавигдчих байна. If you're not determined, та шийдэмгүй биш бол. Just wait. Хүлээ. Та шийдээд бол хүлээ. But what should I do then? Тэр би юу хийвэ? Then meditate on the living hope. Амьд найдварын талаар бодох бяцлах. Meditate on the inheritance he has prepared for you. Бурхны танд бэлдсэн өгүүлийн талаар бодож бяцлах. Meditate on the seed, the living word in your heart. Таны зүрхэнд байгаа таригдсан амьд үрийн талаар бод. But I have no seed in my heart. Миний зүрхэнд үр байхгүй шүү дээ. Then get a seed in your heart. Үр үлдээ бол. Go to the pastor. Пастор дээр бол. Пастра мэдлээ зарилж. Би маш ямар ч зүйлийг барьж авч чадахгүй. Энэ чинь таны хариуцлага байхгүй. Та ямар нэгэн зүйл хий, хүмүүсээс тусламж авах. Та сонсоод байгаа мөртлөө юу ч барьж авч чадахгүй бол та нэг буруу сонсоод байгаа шүү дээ. Jesus can heal deaf people. Есүс түлийн хүмүүсийг эдгэж чаддгийм аа. Pastor, you speak and speak and see nothing. Jesus can heal the blind people. Pastor, та яриадахын би юу ч харахгүй. Есүс сохор нэгнийг эдгэж чаддаг юм аа. But he cannot heal the irresponsible. Харин тэр хариуцлагагүй хүнийг эдгэж чадахгүй. If you take responsibility for your life. Та өөрийнхөө амьдралд хариуцлага хүлээх юм бол. He can fix your ears, he can fix your eyes. Таны шихийг, таны сонсголыг, таны хараа дээх болон тэгснээрээ та найдварыг олж авах. Амен. Hear about the inheritance. Та үеийн талаар үнэхээр сонсож эхлэх бол. Then you know there are resources of joy prepared for you. Тэгээд танд зориулсан баяр хөөрийн их сурвалжууд байгаа та олж. You are grateful for the foreigners in the church. Тэгээд та сүмийнхээ өмнө гүгчнэрт үнэхээр талархах бол. Amen. Amen. Then get determined. Шийдэмгүй. If you get determined, next step is get your life different. Та шийдэмгүй болсон бол та шийдсэн бол хоёр дахь алхам нь тодорхойлох юм аа. This is what Luke 15 speaks about. Луг 15 дээр энэ талаар ярьсан байна. Did I preach that message here about Luke 15? I think I did. Энэ Луг 15-ын талаар би өмнө. I will do it again. Одоо дахиад ярья. I will do give you a short version. I'm reading about it in one of my menus, so you can read it. Luke 15, there are three stories. But the three stories together is one parable. Тэр гурван түүх нийлээд нэг сургаалт зүйлэл болж байгаа. That's what I found out. Үүнийг би олж мэдсэн. The three stories are. Гурван түүх нь. The lost sheep, алдагдсан хон, the lost coin, алдагдсан зоос, and the lost son, алдагдсан хүү. Three stories, гурван түүх, one message, нэг сутга санаа хэлж байгаа. Okay, I'll give you a short version, I'll give you the full version. Дараа эрэхтэй бүтнээр нь ярих. Now, the sheep was lost. За хон алдсан, хана алдсан. The sheep came back. Тэгээд хон буцаж ирсэн. The coin was lost. Зоос алдсан. And the coin was found. Зоос олсон. The son left the house. Хүү гэрээ орхиод явсан. And the son came back. Тэгээ хүү буцаж ирсэн. Because God can find what is lost. Учир нь Бурхан алдагдсан зүйлийг олох чадалтай байна. And heal the blind. Тэр сохор нэгнийг эдгээд. Heal the lame. Тэр доглоны гэдгээд. Amen. Amen. And then more has to happen. Тэгээд өөр нэг илүү чухал зүйл болох ёстой. The shepherd, хончин, who found his sheep, хоноо олсон хончин, has to take responsibility. Хариуцлагатай байх ёстой. Because if that sheep continues to leave the flock, хэрвээ тэр хонь дахин алдагдаад байх юм бол, one day he will eat it. Нэг өдөр хончин түүнийг идэх болно. Okay? Тийм үстэй. Amen. When the coin is lost and the coin is found. Зоос алдагдсан, зоос олсон. If that woman keeps losing her money all the time. Харин тэр эмэгтэй үргэлж ингэж мөнгөө энд тэнд хаяад байх юм бол.
Maybe she's not mature enough to handle money, finances. Тэр олоод одоо санхүүгээ авч яваа хангалттай төлөвшөлтөнд хүрээгүй. So God can fix the problem, bring back the coin. Тэгэхээр бурхан нөгөө зоосыг олох тэр асуудлыг шийдэж чадна. But then something has to happen. The lost son came back. Тэгээд хүү алдагдсан хүү буцаад ирсэн, явсан хүү буцаад ирсэн. God fixed that. Бурхан энэ асуудлыг шийдсэн. Тэр сохор байсан. Was lame. Тэр бас доохоо. Then he saw. Тэгээд тэр харсан ба. The food was better than before. Миний гэртээс хоол илүү дээр байж. Then he was lame from paralysis. Тэгээд тэр paralyzed to be lame. Саачсан тий. So he walked home. Тэгээд гэр рүү гарсан баа. But when he came home, тэр гэртээ ирсэн. He had no change. Гэртээ ирэхдээ тэр өөрчлөгдөв үү? That's why he said to his father. Тэр учраас аавтай ингэж хэлсэн. Take me as a servant. Та намайг зарцаа болгооч. What does that mean? Чи яа гэж юу гэж? You're the servant who saw. Чи чи миний зарцууш миний хүү. So he was no change. Тэр тэрхүү өөрчлөгдөв үү? Аахгүй буцаж ирэхдээ. My point is. Миний хэлэхдээ байгаа санаа юу вэ? What God told me about this story. Энэ сургаал зүйлээ бурхан надад юу хэлсэн бэ гэдэг. He only showed half of it. Jesus. Yeah. Jesus зөвхөн хасыг ярьсан. There is another hidden half. Тэгэд энэ Есүсийн ярьсан сургаал зүйлийн ард далтлагдсан өөр нэг нөгөө хасан байсан. That's what I believe. That's what I heard. Би ингэж ойлгосон, ингэж сонссон. Just half the story. Энэ бол тэр сургаал зүйлэл бол түүхийн зөвхөн нэг хэсэг нь. The main question is in the second half. Гол асуудал нь шүү дээ. Тэр хоёр дахь хэсэгт гарч ирж байна. What is the shepherd doing in the future with that? Тэр хожим ирээдүйд яасан бэ? What is the woman doing with her finances after that? Тэр зоосоо алдсан эмэгтэй дараа нь яасан бэ? What is the father doing after both sons came home and danced and rejoiced? Хоёр хүү хоёулаа гэртээ ирээд баярлаад бүжгэсний дараа эцэг яасан бэ? What happened after the music stopped and people stopped dancing and celebrating? Хөгжим зогсоод хүмүүс бүжгэлтэй болоод баярлахаа болоод дууссан үед найр дууссны дараа яасан бэ? What happened after they had done the washing up of all the dishes? Тэр бүх тавгнуудаа угааж дууссны дараа юу болсон бэ? He took off his mantle and put off the ring and the new shoes and went to bed. Шинэ гутлаа тайлаад орондоо орохдоо. How was he the next morning? Түүний дараах өглөө ямар байсан бэ? That's the second half. Энэ бол хоёр дахь хэсэг юм. You can ask. Why did Jesus not tell that? Jesus яагаад хоёр дахь хэсгийг яриагүй? Because he didn't speak to the disciples. Тэр энэ зүйлийг дагалдагч нарт яриагүй. He spoke to the Pharisees. Фарисеучудад ярьсан байсан. Who could not be just because prostitute got saved. Тэр нөгөө нэг бие өмлөгч аврагдсан байсан учраас тэр фарисеучуд дургуутчихсан. So he just gave them first half of it. Тийм учраас Jesus тэдэнд түүхийн нэг хасгийг хэлсэн ба. Тэгээ ингэж хэлсэн. You should rejoice. Because the coin came back, the sheep came back, the son came back, the prostitute came back. Яагаад гэвэл хонь эргэж ирсэн, зоос эргэж ирсэн, хүү эргэж ирсэн, энэ бие өвлөгч эргэж ирсэн. You hopeless religious generation. Та нар бол найдваргүй шашинлаг үеийнхэн. Rejoice and dance. Баярлаж бүжгэл. But he didn't tell them the second part. Үлдээ тэр тэдэнд хоёр дахь хэсгийг хэлсэн. Because they were the Pharisees. Яа тэр зэт чи фарисеучуд байсан байхгүй. But we have to pick it up. Харин бид нар үнийг ойлгох хэрэгтэй. Because the question is. Асуулт юу вэ? What happened the next morning? Дараагийн өглөө юу болсон бэ? I can guess what happened. Би юу болсон нэг таамаглаж чадна. Because I know that God is serious. Яа тэгэхээр бурхан serious. Чухал нухацтай гэдгийг би мэднэ. You will say. Тэр ингэж хэлэх болно. Old brother. Том ах. Come in here. Ийм дээр. Younger brother. Дүү. Come in here. Ийм дээрээ. Let's talk about your attitudes. Та нарын хандлагын талаар ярилцъя. The problem was fixed. Асуудал шийдэгдсэн шүү дээ, тийм үү? They had to grow up to maturity. Гэхдээ тэд нар дараа төлөвшсөн хүмүүс болох ёстой байсан. Otherwise, ихгүй бол the young son Баху will take his inheritance one more. Half of it. Дахиад нэг удаа өвөө аваад and run away again. Тэгээд дахиад яваад. And the older brother will be mad. Бүр галзуурлаа уурлаа. Because first he took half. Яа тэр эхлээд нөгөө төчн тал өвгийг авчихсан шүү дээ. Тэгээ бүгдийг нь алдчихсан. Then he comes home. Тэгээ гэртээ гүрч ирсэн. Үлдсэн өвгийг дахиад хаасан юм байна. Then the older brother has good reason to become angry. Тэгээ том ах уурлахын гарцаагүй. Because that's his inheritance. Яа тэр үлдсэн өвгийг түүнийх байсан байхгүй юу?
Are you with me? So the father had to sit down with the two sons and say, okay. Аав нь хоёр хүүхдэд дуудаж ирээд. Now we have to draw some lines. За одоо хил хязгаар тогтооё. Because this attitude is wrong. Энэ хандлага чинь буруу. And this attitude is wrong. Энэ хандлага чинь буруу. Both of you have to change. Та хоёр хоёулаа өөрчлөгдөх ёстой. That's why I call it the unfinished parable. Тэр би үүнийг дуусаагүй дутуу арьсан сургаал зүйл. The reason why Jesus just delivered the first half is because they were Pharisees. They had no clue about anything. Тэг. Есүс яагаад энэ сургаал зүйлийн хасыг нь ярьсан бэ гэхээр тэд нар бол фарисеучуд байсан, сонсож байгаа хүмүүс. They were so immature, so childish. Юуроосо төлөвшөөгүй бүр хүүхэд зангаараа. They could not even rejoice because people got saved. Хүмүүс аврагдчихад бүр баярлагч тийм сэтгэлгүй. Prostitute. Энэ биеийн өвлөгч шүү дээ. Thief. Хулгайч юу шижиг хурцлээ. Sin. Битэн. Just doing that made them sinners. Ингэж хэлснээрээ тэд өөрсдөө нүгэлтүүд болж байгаа. They were sinners just like the other ones. Бусдад адилхан нүгэлтүүд. Maybe the other ones sin were visible. This one was invisible. Тэр биеийн өвлөгчийн гин нүглийн ил байсан харин тэдний гин нүгэл бол даалцаа. But actually it was invisible but audible. Тэ тэр чин даалц байсан ч гэсэндээ сонсогдоод байхгүй хэлж байгаа үгээс нь. Are you getting this? Ойлгож байна уу? So this is about determination sets the scene for definition. Тэгэхэр үү шүү дээ тэ шийдэмгийн байдал чинь бидний амьдралыг тодорхойлох нөхцөл болсон. The second half of the parable. Сургаал зүйрлийн хоёр дахь хэсэг нь. The first part is wonderful. Эхний хэсэг гайхалтай байсан. The sheep came home. Хойн буцаж ирлээ. The corn came home to the purse, to the wallet. Тийм нөгөө зоос буцаад. The son came home dancing and хүрж ирлээ. Хүчгэллээ. Good food. Kill the calf and whoa. Хойн гаргалаа. But then there is a day after that. Тэгээд маргаашийн өдөр гэж байна. Which is called definition. Үүнийг тодорхойлох гэж байна. Тодорхойлох үү? I have a good imagination. Би айгүй сайн төсөөлөлтэй. Maybe the shepherd would check the security of the farm. Тэр магадгүй нөгөө нэг хожин нөгөө фермийнхаа одоо аюулгүй байдлыг шалгасан байх. Maybe one of his staff was sleeping when he watched the sheep and one kid. Тэр магадгүй нөгөө нэг туслах хонжтын нэг л унтцсан байсан учраас хонь нь алдагдсан байсан. Oh, maybe that sheep had done that 500 times. Магадгүй тэр хонь өөрөө эргүүлдсэн хонь байсан. Тэгээд дандаа төөрөж явчихдаг байсан баг. Now we will eat him. За энэ юусе эргүүлдсэн чи энийг одоо үлдлээр period. No more running away. Тэдний хайхгүй. Now you are running in this way. Одоо чи миний доктор орно. Maybe the wife had to rethink. Магадгүй тэр эмэгтэй эхнэр нь дахин хатгалчихсан. Би яагаад энэ зоосыг алдчихсан? My family depends on the finances. Би миний энэ сангууч одоо миний гэр бүлийг cannot be an irresponsible steward of the family finances. Би гэр бүлийнхээ сангууд одоо энэ итгэмжгүй ярав байж болохгүй. Maybe there is a hole in the wallet. Тэр төрөвчд нь нэг өгөх гарцсан юм. Хонгор минь надад шинэ төрөвч хэрэгтэй байна. My birthday, I need a new wallet. Тэр төрсөн өдрөөр шинэ төрөвч хэрэгтэй. Хариуцлага. Shut the hole. Нүхийг бүгэл тагал. Amen. Amen. Definition. So my point is, we have a break now. Determination sets the scene for definition. За. Одоо энийг маш сайн ойлгох хэрэгтэй. Таны шийдэмгийн байдал чинь таны амьдралыг бурхан тодорхойлох нөхцөл болдог. Тэр your brother? Хам ахад? Whatever he does? Тэр юу ч хийсэн бай? He is still your brother. Дүү чинь юу ч хийсэн бай чиний дүү шүү дээ. He is my son. Тэр чинь миний хүү. Гэт тодорхойлж өгч байгаа. The young one? Харин баг дүүд нь? If you do that again. Дахиад ийх юм бол ингэнэ гэд тодорхойлж өгч байгаа. Засварлыг. And then we talk about the defining lines in our lives. Бидний амьдралын одоо амьдралыг тодорхойлох шугамуудын зурсуудын талаар ярилцъя. Get ready. This session in Sunday morning. Өнөөдөр бол бүтэн сайн юм. I will give you what I've seen here in the computers later.
Петрийн захидлаас би өөрийнхөө олж мэдсэн зүйлсийг таньж байгаа. As he walked with all these people who are dispersed. Тэр тархсан бүх хүмүүс битсэн байгаа. He's not worried for them because God is everywhere. Бурхан хаасайг оршдог учраас Петр тэдний төлөө санаа зовоогүй. And if God is everywhere, he can work everywhere. Бурхан хаасайг оршдог юм бол хаасайг ажиллана гэсэн. In the same way, we parents, when we send our children to school, we cannot be with them all the time. Харин эцэг эхчүүд бид хүүхдүүдээ гадагшаа дутагшаа сургуульд явуулахдаа үргэлж тэдэндээ хандж чаддаг. We're not worried in that sense. Гэхдээ бид санаа зовдоггүй. Hopefully we have put something in them which will protect them. Биднийг өөрсдийг нь хамгаалах зүйлсийг бид аль хэдийн дотор суулгаж байна. They know that God has put something in them which will protect them. Бурхан тэдний дотор аль хэзээний өөрсдийг нь хамгаалах зүйлсийг суулгаад өгсөн байсныг Петр мэдчихсэн. But he's concerned at the same time, like we parents can be concerned. Гэхдээ түүнд зовнил байсан. Яг эцэг эхчүүд бидэнд зовнил байдалтай адил. Because children can take stupid decisions. Хүүхдүүд муухай шийдвэр гаргаж болно. And when children can do. Тэр тэдний төлөө ч гэсэн зориулээ. We have 13. Надад 13 очсон байгаа. And the last one. Хамгийн жоохны. Has a great potential. Үнэхээр агуу потенциалтай нэг юм. For wrong decisions. Буруу шийдвэр гаргах маш том бололцоотой нэг юм. So wild. Үнэхээр атал тийм. And she knows she's wild. Зэрлэг бөгөөд түүнийг мэддэг. But she's charming. Гэхдээ үнэхээр одоо энэ шинэ үе шинж чанарын үүсгэнтэй гэдгээ ч мэддэг. So that's why I have to draw lines. Тийм учраас би хэл хязгааруудыг тогтоож өгөх хэрэгтэй. The good thing is that's a job of the parents, not of the grandparents. Гэхдээ сайн мэдээ юу вэ гэхээр тэр хэл хязгаарыг тогтоох нь өвөө эмийг ажилтнаш эцэг их их ажилт юм аа. We spoil them. Бид тэр зүйлийг эргүүлдэг. And the parents come after us. Did you? Тэгвэл эцэг эхчүүд нь бид нар дээр хурж ирэх юм. Хаа хэлсэн үү гэх. Don't do that again. Then the lines are for us. Гэт та манай бүгдийг ингэж эргүүлээрэгэд надад хэл хязгаар тогтооч. Because when children know, the parents say no, maybe grandpa say yes. Яа гэхээр ачтэйгэр чи мэддэг байхгүй. Ээж аав зөвшөөрөхгүйсэн чи өвөө ингэ зөвшөөрөх болно. Тэгэхгүй ч гэсэн өвөө. Тэгэхгүй ч гэсэн нэг юм болохоо ичжээ. You are the best grandpa in the world. Дэлхийн хамгийн сайн аав. Say that again. Say that again. Can I record your microphone? Би утсан дээрээ тэмдэглээ бичээд авъя гээ. But then we have to draw the line. Тэгээд бид нар хил хязгаар тогтоох хэрэгтэй. Okay, are you ready for the lines? За та хил хязгаар бэлэн байна уу? Determination is important. Шийдэмгийн байдал бол чухал. Because some of the lines might cross some places you don't like them to cross. Яагаад гэхээр зарим хил хязгаарууд танд одоо таалагдахгүй байх. But if you want your life to become important in the advancement of the kingdom. Гэвч хэрэг та таны амьдрал хаанчлалыг хэрэгтэнд чухал үүрэг гүйцэтгэсэй гэж хүсэж байгаа бол you have to make up your mind. Та оюун бодолтой шийдэх хэрэгтэй. That's why if parents want children, they have to make up their mind. Тийм учраас хүмүүс хүүхдтэй болох хүсэж байгаа бол оюун санаандаа үнэхээр шийдсэн байх. Because raising children is work. Үнэхээр хүнд ажил шүү. Хичээрийг шаарддаг, хайрыг шаарддаг. Хүнд хүүхдүүдтэй хөрөнгө оруулах хэрэгтэй болдог. Уучлах хэрэгтэй болдог. It will draw lines in our lives. Энэ бидний амьдрал өөрөө хэл хязгааруудыг тогтоож өгөх юм. So. Тэгэхээр define what has to be defined. Юуг тодорхойлох ёстой вэ? So, I will give you some of the things I've found in Peter's letters. Тэгээ би Петрийн захидлуудаас олж мэдсэн тэр тодорхойлолтуудаа таарт хэлье. Because when he wrote to the dispersed believers. Яа тэгэхээр тэр тархсан итгэгчнүүд бичсэн байгаа. He wanted to help them to draw the lines. Тэр бичгтээ тархсан итгэгчдийг хэл хязгаарыг зөв тогтоохын туслахыг хүссэн. But before I do that, I have үнийн өмнө to make one point. Нэг санаа хэлмээр байна. Okay. John 14. Йохан 14. John 14 verse
25. These things I have spoken to you while I am still with you. Би танартай хамт байхдаа ийм бүгдийг хэллээ. But the Helper, the Holy Spirit, whom the Father will send in my name, He will teach you all things and bring to your remembrance all that I have said to you. Харин туслагч буюу миний нэрээр эцгийн минь илгээх хариу сүнс танарт бүх зүйлийг заах бөгөөд миний танарт хэлсэн бүгдийг сануулж болно. Actually, Peter wrote something similar. Петр үүнтэй ижилхэн төстэй зүйл бичсэн ба. He said to them, I have already written one letter for you. Би танарт нэг захидлыг аль хэдийн бичсэн. I know God has spoken to you. Бурхан танарт ярьсан гэдгийг би мэднэ. Because you walk with Him. Учир нь танарт түүнтэй алхах. But I have written one letter. Тэгээ би танарт нэг захидал бичсэн. And I have written a second letter. Одоо би хоёр дахь захидлыг бичсэн. To make you remember. Танарт сануулах юм бол эдгээр зүйлсийг сануулах юм бол. Because God's works must not decline. Учир нь Бурханы ажил нурах ёсгүй. Jesus said, I'm here with you for certain period of time. Би танартай хамт байхдаа. But the Helper, the Holy Spirit, whom the Father will send in my name, He will teach you all things. Би танартай хэсэг хугацаанд хамт байв. Харин эцгийн минь илгээх ариун сүнс танарт бүх зүйлийг зааж өгнө. Sometimes when you hear the word teach, we think about school. Заримдаа бид нэр заах гэдэг үгийг сонсон гутаа сургуулийн тухай бодлоо. Oh, teachers some deep things. За тэр бидэнд гүн зүйлсүүдийг заана. We need knowledge. Бидэн мэдлэг хэрэгтэй. Үнэн. But I think Jesus was thinking about more than knowledge. Гэхдээ Есүс энд ярихдаа зөвхөн мэдлэг төдийгүй илүү агуу зүйлсийн тухай ярьжсэн байна. Thinking in a broad way. Илүү өргөн цар хүрээтэй зүйлийн талаар ярьжсэн байна. He will help you. Тэр танарт туслах. He's the helper. Тэр бол туслагч, ариун сүнс өгөх. If you need wisdom, he will give you wisdom. Мэргэн ухаан хэрэгтэй бол ариун сүнс мэргэн ухааныг өгөх. When you need to draw lines in your life, he will help you. Амьдрал дээр хязгааруудыг тогтоох хэрэгтэй бол ариун сүнс танарт туслах. He will bring to you remembrance. Тэгээд бүр тань тунуулна. Хэрэгтэй бүхнийг тань сануулна гэж байна. So in this defining process, drawing lines in your life, тэр тодорхойлох үйл явцад хэд амьдралдаа хил хязгааруудыг тогтоох үйл явцад The Holy Spirit will help us. Ариун сүнс бидэнд тусална. Are you happy for that? Таа бүр баярлж байна уу? Yes. He will help us. Тэр бидэнд туслана. Peace I leave with you. My peace I give to you. Амар амгалан би танарт үлдээ. Би өөрийн амар амгалангаа танарт өгнө. Because he knew. Яа гэвэл тэр мэдчихсэн. When the Holy Spirit works. Ариун сүнс ажиллахад It might create some turbulences. Тэр бидний амьдралд шуургыг бий болгоно. Because things will emerge. Юмс гад ил гарч ирнэ. We will discover things about ourselves. Бид өөрсдийнхөө талаар өмнө нь мэддэггүй байсан зүйлсээ олж мэднэ. We will say, "Oops, that's not very good." Тэгээд бид нар ийм энэ ч ихэвчлэн сайн зүйл биш байх. I didn't think I could be like that. Би ийм гэж өөрийгөө бодсонгүй. But now I know I can be like that. Гэхдээ би ийм хүн юм байна гэдэг одоо. I thought I was a peaceful person. Би өөрийгөө их амар тайван хүн гэж бодсон. But I found out. Гэхдээ I have quite a temper. Би эсвэл Аштай байв. But then we need Jesus to tell us, "Peace be with you." Тэгээд бидэрт Есүс амар тайван чадтай байх гэж хэлэх юм. Be at peace. Амар тайван байна. The Holy Spirit will work. Ариун сүнс ажиллах болно. When he begins, he will finish. Тэр эхлүүлсэн зүйлээ дуусгах болно. You know, everything Jesus said has a purpose. Есүсийг хэлсэн бүхэн тодорхой зорилгыг агуулж ирсэн. That's why when we read the Bible, we have to pay attention. Тийм л учраас бид нар Библийг анхааралтай унших хэрэгтэй. The Spirit will help you. Сүнс танарт туслах болно. Peace be with you. Тэгтээ амар тайван танартай байх гэж. Why peace? Яагаад амар тайван гэж? Because when the Holy Spirit works. Яагаад гэхээр ариун сүнс ажиллахад there will be shakings. Сэгсрэлт бий болох гэдэг нь. Because he will do certain things. He will do certain things. Тэр ямар нэгэн зүйлс хийх. He will undo certain things. Ариун сүнс ямар нэгэн зүйлийг хий бас бидний хийсэн ямар нэгэн зүйлийг хүчингүү болгоно. Start in the plane. The captain says, "Okay, put your seat belt because we are going to turbulences." За бид нар чичиргээнд орж шүү. Тийм учраас суудлын бүсийг зүгээрээ гэдэг шиг. Recently on the way home from somewhere. За би Сайхан Швейцараас буцаад нисчихсэн гэрлэгэн. There was a lady sitting next to me. Би миний хажууд нэг эмэгтэй суужсан. And the aircraft was shaking. Тэгээд нөгөө нэг онгоц ингэ чичирдэг шүү дээ.
to my direction. Тэр ингэтэй надад руу харж байгааг би мэдсэн байгаа. I ignored it. Би мэдсэн шүү дээ. Тэр харж байгаа. Тэр урагшаа хараад тэгээд намайг хараад урагшаа хараад ингэж байсан. Okay. Тэгээд түүнийг нэг харагдаг. She's trying to say something. Тэр нэг юм хэлэхэд ашиг байна гэдэг. You know, I don't want to talk with everybody all the time. Тэгээд хүн болгонтэй ингэж яриад байдаг хүн биш. Тэгээд би түүн рүү харсан. Тэгсэн чи ингэж хэлсэн. I'm not nervous. Чи яахгүй сандрахгүй юм уу? I said no. Би үгүй гэсэн. Is this normal? Бичинд зүгээр хэвэн юм уу гэдэг чинь. Хэвэн хэвэн. It can be worse. Эндээс ч бүр долоон доо юу юм уу? Бүр эндээс амар болох юм уу? And she almost talked non-stop all the way to Bilon. Бүр тасралтгүй ярьсан тийм. I saw her face all the time. Чи бүгд метро хараад ингэж ингэж. So you know when Jesus says, "Peace be with you." Тэр Есүс амар тайван та нартай хамт байх. Бидэрт амар тайван хэрэгтэй гэж хэлсэн байна. Яагаад? Because he just said the Holy Spirit will work on you. Есүс ариун сүнс та нар дээр ажиллана гэж хэлсэн учраас. Stay calm. Тэр тайван бай. Don't run from the surgery table. Тэр мэсслийн ширээнээс гүйж одох хэрэггүй. Just the towel around you walking up and down the hospital corridor. Тэр нөгөө нэг юугаа бүсээ зүүцэн тэгэл юугаар эмнэлгийн коридороор гүйгээд бах шаардлагагүй. The right leg is sleeping so. Харин гүйж нотлоцод орцсон гэж хэлээд. My whole leg was dangling like that. Хүл бол юус ямар ч мэдрэлгүй ингээ хаас яг юм. For three days. But I had to stay on that until he was finished. Тэгээд имж дуусах хүртэл би тэнд байж их хэвээр шээ. Peace be with you. Амар тайван таартай хамт. Lay on the table. Ширээ дээр хэвт. The nurse came to me. Do you want some music? Над дээр ирээд хөвчөнд та сонсомоор байсан. And but then I heard the surgeon. I heard the surgeon and the assistant talking together. Тэгээд нөгөө нэг мистасчин туслахтайгаа ярьж байгаа би сонсоо. I thought to hear what they were saying. Because that's my tool. Миний хөлийг одоо янзлаад байгаа учраас би сонсомоор байна шүү дээ. What are you saying about my tool? Миний хөлийн талаар юу ярьж байгаа гэдгийг сонсомоор байна шүү. But they were smart. They spoke in a way I could not hear it. Тэгээд тийм дээ айгуу ухаан хэрэг надад сонсохдохгүйгээр ингэж ярьж ирсэн. Maybe they say what a terrible tool. Магадгүй ямар айлштай хөлийг өгч хэлсэн. Who did that to me? Хи ийм аимшигтай хөлийг түнд өгч байна. Энийг байгаад бүгд юм шиг. Юу юм мистер студийн дуу гараад. Тэгээс өвлөж дахиад ирээд. Want to hear some music? Та хөгжим сонсоо. Said yes, I want to hear some music. Хөгжим сонсоо. So I got some music. Тэгээ хөгжим сонсоо. But it was meditative music. Тэр нь болохоор нөгөө нэг одоо ийм зөөлөн аяг те бясалгал хийх тийм зөөлөн аяг гэсэн. Boring music. Миний би өмнө хизээч тийм уйтартай хөч сонсч үзээ. Then birds were singing. Ямар мооны та багш тоо. When we get to the other two, no music. Амар амгалан би танарт үлдээд би өөрийн амар амгалангаа таарч байна. Not as the world gives do I give to you. Юртэнцээ өгөхөөс өөр ямиг би таарч өгч байна. Let not your hearts be troubled. Таарч зүрхээ бүү зовоо. Neither let them be afraid. Бүү ээ. Оо, that's okay. Бүү ээ. So Jesus knew when the spirit works. Тэгээсэс мэдчихсэн сүнс ажиллаж байна.
бид нар амар тайван байх хэрэгтэй. Түүнийг ашиглах хэрэгтэй. Тийм учраас they make you sleep or make my legs sleep. Тийм учраас нөгөө мис засалт ороход otherwise I might мэдээг үүжүүлдэг штэ. Тэгэхгүй бол бид нар school anesthesia. Тийм мэдээг үүжүүлдэг. So he said be at peace. Есүс хэлжээ амар тайван бай. Don't let your heart be troubled. Зүрхээ битгий зовоо. He's a good servant. Тэр бол сайн эсэлч юм. He's a good carpenter. Тэр бол сайн ужаа юм. He's a good potter. Тэр бол сайн варч юм. If this work he will try again. Болохгүй бол тэр дахиад хий. So when God draws the lines, let not your heart be troubled. Бурхан хийх хязгааруудыг тогтоож эхлэхэд битгий зүрхээ зовоо. Don't think I'm the worst. I'm the weakest, most childish member in the whole church. Өөрийгөө би хамгийн сул дорой, хамгийн одоо өөдгүй сүмийн гишүүн юм байна гэж битгий бодлоо. Гур бүхнийг ажиллах зөвшөөр. Өөрийгөө бусдтай битгий харьцуул. Та өөрийгөө бусдтай харьцуулж болохгүй. Өөр амьдралтай, өөр түүхтэй, өөр үйл явцаар явж байгаа. Өөр үйлслүүдээр явж байгаа. Та надад өвөл болж байна, манай зүүн болж байна. I'm Soma. Тэр ягаад намайг ийм фотош хүмсцгийг гэж битгий асуу. Би чи 100-ны үйлрэлтэй шүү. Thank you cashmere coat because you in the winter. Та нар болохоор өвлийн үйлрэлт байгаа учраас cashmere хүмс. We can be in different seasons. Бид нар өөр өөр үйлрэлт амьдарч байгаа учраас бити өөрийгөө харьцуулж. But I want the coat. No, you in the summer. Бурхан гэнэ надад хүрэн өгөөч яг л бурхан. Гэхдээ чи чин танад чин 100 болж шүү. Be careful not to compare with one another. Би нэг харьцуулахаас болоод so much spiritual than me. Тэр надаас их сүнслэг. Хин тэгж хэлсэн юм бэ? I mean if your child said, "Oh, my big brother is so much, I'm stupid, my goodness." Тэг хүүхд чинь тэгж хандсан дан. Хүүхд чинь энэ манай хайр ухаантай юм бэ? Ухаантай юм харин би өстө болгод хийнийг юм гэж хэлвэл. You never say, "Yeah, you're right, you're done." Та өөдөөс тийштэй миний хүү чи өстө хамгийн тийм биш гэж хэлэхгүй. Different gifts, different talents. Бид нар ч өөр өөрийн бэлэг авьяастай, өөр өөрийн чадвартай. One is more for studying, another one is more active outside. Тэг нэг нь хичээл сурлагатай сайн байхад нэг нь одоо илүү нөгөө нийгмийн итгэх сайтай байдаг ч юм уу. Nikolai was in one way, Yannick was more book person. Тэг манай одоо нөгөө Николай гэдэг хүү болохоор Nikolai was a sport person. Тэг спортын хүн байсан нөгөөх хүн маань болохоор ном бит ном их уншдаг хүн байсан. Simon, I want to travel all over the world. Тэг Simon болохоор дэлхийг тойрж аялмаар байдаг гэдэг ус. Okay. Wonderful profession. Гайхалтай мэргэжилтэй. Where do you learn that? Which university do you learn that? Ямар сургууль сурах юм бэ? Наад мэргэжилтэй чинь. Different talents. Тэр янз бүрийн өөр өөр чадвартай. I have to find you. Jani, I will never ever sit in an office from 8 to 4. Тэр чинь аава би 8-аас 4 хүртэл суудаг ажил, офис суудаг ажил хийжээ ч хийхгүй. You said you have to. Тэгэх ёстой гэж хин хэлсэн. Different talents, different giftings. Би тоорно ялгаатай чадвартай, ялгаатай бидэг авсан. He's flying. Тэр одоо нисдэгч. He's flying, so he's flying. Нисгэж учраас ингэ нисэж идэг даа. Never this, never this. Хизээч ширээний яарцгүй. It's okay. Зүгээр шүү. Amen. So don't compare with one another. Би өөрийгөө бусдтай битгий харьцуул. Different races, okay. So, trust the Holy Spirit. Ариун сүнсэнд итгэ. Another thought about that. Зайлсаа бас нэг бодол. Don't draw lines for one another. Би биендээ битгий хийх хязгаар тогтоо. Amen. Let the Holy Spirit draw lines. Ариун сүнс тогтоо. Amen. Yeah, my wife, my goodness. God help me. No, pray for me. Let God work. Бурхан минь надад туслаач манай их нэрстэй аимшигтай юм а гэж битгий хэлсэн. Jesus said the Holy Spirit will do that. Есүс хэлсэн шүү дээ ариун сүнс энийг хийх болно. If you intervene that. Тэр та ариун сүнсний ажилд туруу дүрээд ихэлвэл. Watch yourself. It might backfire on you. Та өөрөө асуудалд орно шүү. Тийм учраас өөрөө өөртөө хянамгаа. Жаахан хүмүүстэд бол бид нар хийх хязгаар тогтоож өгөх хэрэгтэй байдаг. I don't draw line for my children. Харин би одоо хүүхдүүдтэй хэлэх хязгаар тогтоож өгөхгүй. I can give an advice. Ань зөвлөгөө өгч болно. God has to draw lines for them. Харин Бурхан тэдний амьдралд хийх хязгаар тогтоож өгөх. Эсвэл тэд өөрсдөө сурч олж мэдснээрээ тэгж тогтоодог байна. My wife, she was not happy with the way I drove the car.
эхнэр маань намайг одоо машин байхад айгуу дургу. I'm French. Би Франц. So I drove the car like a French person. Тэр би яг Франц машин ярьдаг. You know what I'm talking about. Тэр намайг юу ярьдаг? Ойлгож байгаа зү? Би та нарын машин барьж байгааг харсан. But you know, she complained and you know. Until one day. Гомдлоо. Тэгээ нэг өдөр. Was driving in the winter, there was snow and ice on the road. Өвөлсэн тэгээд нөгөө зам ингээд тогтсон байсан. On the way to the school where I was a teacher. Тэгээд би багш байсан тэгээд сургууль руугаа явчихсан. I overtook a car. Тэгээд би нэг машиныг гүйц төрүүлсэн байна. The road was so icy. Тэгээд нөгөө зам ингээд мөс тогтсон байсан. I saw the other car coming my way. Тэгсэн чинь миний өөдөөс нэг машин гараад ирсэн. And I thought. Тэгээд би юу гэж бодсон бэ? За энэ одоо би баларлаа л гэж бодсон. Бара асууси асуувар. Би та нарыг харж байгаачлан би амд үлдсэн байна. Маш шоклош. Маш ойрхон зүйл. Аз ин билив. Гур итгэхийн аргагүй. Then God said. Тэгээд Бурхан надад хэлсэн. You never ever ever live. Дахиад хизээж битгий. You have a wife and four children. Чи ихнэртэй дөрөв. You must be nuts. Чи ингэж юусоо болохгүй. Ингээл шоу хатж байгаа юм да. I still work on it, but. Тэгээ одоо хүртэл энэ тал дээр ажиллаж байгаа. I learned something about it. Би тэр орой өнөхөр сурсан юм ойлгосон. Дахиад хизээч тгийгөө. So we cannot draw lines for one another. Тэгээ бид нар бие биендээ шугам татах хэрэггүй. I mean, we can give good advices. Харин би биендээ зөвлөж болно. So let the spirit do that. Тэгээ ариун сүнс ингэж ажиллаж. Don't even draw line for yourself. Өөртөө ч гэсэн битгий хэл хязгаар. Unless God is activating that. Ариун бурхан түүнийг одоо тэгээ хилээгүүл бол. If he is the initiator, he will give you the strength to do it. Яа гэхээр бурхан өөрөө санаачилсан бол тэр танд гүйцэтгүүлэх хүчийг нь өгнө. I cannot change myself, I try. Би өөрийгөө өөрчилж чадахгүй, би өөрчлөх гэж оролцсон. I cannot change my wife, I tried. Би эхнэрийгөө өөрчилж чадахгүй, бас өөрчлөх гэж оролцсон. I mean, we can help one another. Би биендээ тусалж болно, өөрчлөгдөх. But the deep things you cannot change. Гэтэл гүн зүйлсүүдийг та өөрчилж чадахгүй. So let the spirit do that. Тэр ариун сүнс ажиллахыг зөвшөөр. Amen. Amen. So let's get started. Number 1. Заавал нэгдүгээр. Define what and who influences you. Хин юу болоод хэд тал нөлөөлөхийг тодорхойл гэж байна. Define what and who influences you. Юу хэд танд нөлөөлөх вэ гэдгийг тодорхойл. 1 Peter chapter 1 verse 1-р Петр 1-ийн 14. 14. Interesting because in verse 13 that's the determination part. Prepare your mind. Be sober. Set your hope. Сонирхолтой 13-р бүлэгтэр шийдэмгийн байдлын талаар ярьж байгаа. Оюун санаагаа үйлдэл бэлтгэ, эрүүл ухаантай бай, бурханд итгэ. Okay. Be determined. Stand firm. Шийдэмгийн бай, батцаас. Keep walking soldier. Алхсаар бай, цэрэг мэн. Next verse. Дараагийн шүлэг. The first line. Эхний шугамшууд батгдчихаа. Strong. As obedient children, do not be conformed to the passions of your former ignorance. Дуулууртай хүүхдүүдийнхээ хувьд мэдлэгтэй байгаад ч таарах байсан өрдийн хүсэл тачаалда бүр нийцүүл. Conform has to do with being formed. Нийцүүл гэдэг чинь тэр хэлбэрт нь орох гэсэн үг. And con stands for according to. Con is conform. The first part of the одо нийцүүлэх гэдгийг нийцэх гэдэг нь болохоор so there is conform. За conform гэдэг нийцүүлэх гэдэг үг байна. Тэгээ con гэдэг ихний хэсэг байна. So con stands for according to. Тэр нь болохоор дагуу гэсэн үг. Don't be conformed to the passions. Тэгэхээр тэр хүсэл тачаалдаа гэж байгаа. So you see something, you experience something and you change into that likeness. Тэгэхээр энэ та нэг зүйл хараад нэг зүйл мэдрэнгүүтээ түүнийхээ дагуу өөрчлөгдөх гэж байгаа. As was Solomon wrote, don't follow the ways of the angry person because you would be formed in the same way. Өөртөө хүний одоо өөртөө хүний замаар бүгд дагаа учраас чи өөрөө тэрний хэлбэрт орох болно гэж хэлж байгаа. Let me give you, I think it's Romans 12, the great verse about that. Romans 12.
Verse 2. 2. Do not be conformed to this world, but be transformed by the renewal of your mind. Энэ үеийн явдалд бүү нийцэлтүү харин Бурхны хүсэл юу болохыг зангуутаа оюун ухаанаа шинчлэн өөрчлөгдөн гэж байгаа. Бурхны хүслийн дагуу. So you and I we live in the world. Тэр та бид хоёр дэлхийд амьдарч байна. Дэлхий. Paul wrote, don't be formed in the shape of what you see. Тэгээд Паул хэлчихэ. Харж байгаа зүйлхээ хэлбэрт бүү ороо гэж хэлчихэ. If people are cheating around you, don't pick up that pattern. Хүмүүс таны иргэн тойронд нэг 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 хуурч өгөлж байгаа бол та тэр загварыг битгий дуурай. Have your own pattern. Be transformed. Загвартай байх. Likeness of Christ. Христийн Христтэй адилхан болж өөрийгөө шинжилж. Христтэй адилхан болж шинжилж. We have to find out what forms me, what shapes me. Тийм учраас намайг юу хэлбэрчүүлээд байгаа юм бэ гэдгийг бид ойлгох хэрэгтэй. Олж мэд. That's why I gave you the illustration yesterday about that woman who was very much in that type of music. Тэр нөгөө нэг төрлийн хөгжмөнд маш их одоо маш их сонсдог эмгтэн талаар өчгтөр ярьсан шүү дээ. Not one music form people. Бүх хөгжим хүмүүсийг хэлбэрчилдэг. Гэтэл зарим одоо тодорхой нэг төрлийн хөгжмүүд carry such a strength that it forms people. Тийм өөрөө тийм нэг хүчийг тээж идэх байхгүй хүмүүс нөлөөлөх хүмүүсийг одоо өөрийнхөө дагуу хэлбэрчүүлэх тийм хүчийг тээж байна. The more they hear that, the more tattoos and the more rings and in the nose and the ears and the head and in the Тэр хөгжмийг сонсох тусмаа л тэд нар ингээд улам ад дуурайгаал эмэг мэмэг нэмэгдээлтэй ингээд хаа сайгу цоолол ингээд байх. It's not a sin, but it's to form. Энэ ч нөө гим нүгэл биш гэхдээ тэр хөгжмөдөөгөө адилхан болж хэлбэрчээд байгаа байхгүй юу? You mean? Ойлгож байна. We live in a world of sexual immorality. Бид нар өнөрт бэлгийн бүр ёс бус гажуудалтай дэлхийд амьдарч байна. Залуу хүмүүс одоо энэ барьж авах загвар алга. Энэ залуу хүмүүс энэ загварыг дуурайж болохгүй. Энэ маш аюултай. Бид нар бодох ёстой. Ойлгох ёстой. Тийм учраас би бинтэйгээ алхах нь чухал би бинтэйгээ ярих. Учир нь магадгүй та үнийг харахгүй байж болно. Maybe somebody else can see. Харин таны харахгүй байгааг өөр хүн нэг чинь харж байгаа байж болно. When young people are teenagers, maybe the parents are not the one to tell them. Залуу хүүхдүүд өсвөр насныхны хувьд эцэг эх нь энэ талаар яриад нэмэргүй байж болно. Sometimes the parents are the last one to tell them. Тэгээд заримдаа эцэг эх нь ерөөсөө хамгийн сүлдтэй яриулж байдаг. That's why we need spiritual fathers. Тэр just бидэрт өргөөнд сүнсний эцэг эцгүүд байдаг. Бид тэднийг хүндэлдэг. 20 years later, we understand, oh, my parents, they tried to help me, but I didn't want that. Дараа бид өө эцгийн ихний надад туслахыг хичнээн оролдож их оролцсон бэ. Би тэгтээ хүсээгүй гэж бодсон. As well, I said to some parents in our church, тийм учраас би сүмийнхээ зарим эцэгчүүд, I know more about you, young people, your children than you do. Би та нарын хүүхдүүдийг та нараас илүү мэднэ. Very okay, because би тэдний сүнсний аав юм чинь. I love them as you love them. Та нар тэднийг хайрладаг шиг би тэднийг. God loves them. Бурхан тэднийг хайрлаа. Amen. Maybe if you say that to them, they will just explode. If I say that to them, they might be sad. Магадгүй та нар хэлэхэд тэд нар уурлах харин намайг хэлэхэд тэд сонсох байх шээ. Daddy, don't say that to me. Аава, битгий юм юм надтай яри. No, not my wife. Somebody texts us. Тэд заримдаа эхнэр нь хэлэхээр ерөөсөө тоодгүй шүү дээ. That's why we need spiritual fathers. That's why we need determined people to walk together. But we don't draw lines. You have to draw lines yourself with the help of the Holy Spirit. Are you listening to me? God has to help me to draw my lines and you to draw your lines. Бурхан надад хэлэх хязгаарыг тогтоох туслах ёстой, та нарт ч бас туслах ёстой. So define what and who influences you. Let God speak to you. Тэгэхээр юу хэн танд нөлөөлөх вэ гэдгийг та тодорхойл. Тэгээд Бурхан танд үнэхээр туслахыг зөвшөөр. Sometimes some friends. Заримдаа найзууд have too much influence. Маш их нөлөөтэй байдаг. Even in church, I'm not saying about you know, disco and In our church, there was somebody who was my wife's friend.
Манас хүнд эхнэртэй мэн найзлдаг гэсэн нэг хүн байсан. I can say that because my wife told that publicly. Эхнэр маань энэ талаар ингээд олонний өмнө хэлсэн учраас би That friend became so important to her. Тэр найз нь эхнэрт маань маш чухал байсан. And I knew that's too much. Тэр би за энэ одоо бүр хитрлээ гэж But I cannot draw a line for. Гэхдээ би эхнэртэй хэл хязгаарт тогтоож болохгүй. Нэг үгээр хэл хэр. Эхнэр маань ойлгосон. Энэ бүр хитэрсэн байсан юм. You know how to find out? Яаж энийг ойлгох вэ гэхээр? The other person, you know, we not see each other as much as we did in the past. Бид нар одоо өнгөрсөн олон бит хоёр өнгөрсөн одоо байнга уулзах чадтай байж гээ. If they explode. Гэж өнгөрсөн байнга уулзах чадахгүй нэ гэж хэлэхэд нөгөө найз чинь уурлах юм бол. It was too much. Та хоёр хитрхийн их одоо найз хэсэг байна гэсэн. Тэгэхээр What on earth are you a friend? Oh, okay. Чи чи ямар найз гэрээ юм бэ гэдэг нь ойлгоод эхлээ. We had to change that. За за бид хоёр одоо хэл хязгаарт Because even you can take a break from a friendship. It's not the end of the world. Why explode? Тэгээ та найзтайгаа нэг хэсэг уулзахгүй байна гэж шийдээл үз. Энэ чинь ертөнцийн төгсөл биш шүү дээ. Уурлах ямар ч шалтгаангүй. Тэгээ би нөгөө нэг ямар хөгжим сонсдог байсан хөгжмийн хадлаар ярьсан. Тэгээ би тэр сонсох болгондо гонгтой болоод байсан гэж ойлгохгүйсэн. Мэдхгүй. Оо амьдралч. Аваад university дуусах. Тэгээ би тэр тухайн үед нөгөө их сургууль сурч байсан. Би энийг одоо төгсч чадахгүй байна. Энэ мөн яа вэ? Оо, энэ хөвчм надад энэ гониг өгөөд байгаа юм биш. Тэгээд би завсарсан баг. 25 years later. 25 жилийн дараа. I listened to the same man, no influence. Би тэрийг дахиад сонсоход надад ямар ч нөлөө. I listened to his series, no influence. Сэтгэлээс сонссон ямар ч нөлөө. I like the song, I like the melody, I like the words. Дуртай. No influence. Ямар ч нөлөө. I was happy before I listened to him, I'm very happy after I listened to him. Түүнийг сонсохоос өмнө баяртай байсан, сонссныхоо дараа ч гэсэн баяртай байсан. The core of the matter is the influence. Тэгэхээр нөлөө гэдэг чинь чухал байгаа даа. Асуудлын гол нь. Because lasting influence forms us. Яагаад гэхээр танд нөгөө байнгын нөлөөлөл нь таныг хэлбэрчүүлдэг. Таныг тодорхой хэлбэрт оруулдаг. Тийм л учраас шийдвэрийн хүмүүстэй алах. Because lasting influence will shape you. Яагаад гэхээр энэ нөгөө байнгын нөлөөлөл нь таныг хэлбэрчүүлэх болно. You'll become more motivated, more focused. Та илүү төвлөрсөн болох болно, илүү шийдэмгүй болно. Илүү баяр хөөрөх. Илүү амар тайван байх. Because you carry the spirit of peace with you. Яа тэгэхээр та өөртөө бүр амар тайван сүнсийг тээж байгаа. That peace will spread. Тэр амар тайван чи ингээд тархан хүмүүс рүү. And these people will there maybe one day say every time I'm with you I'm at peace. Тэгээд тэр хүмүүс нэг үг хэлсэн шүү дээ. Чамтай хамт байгуулгандаа би амар тайван мэдрэх юм аа. Яагаад гэвэл lasting influence shapes us. Яагаад гэхээр нөгөө байнгын нөлөөлөл нь бидний хэлбэрчүүлдэг. We can choose what and who influences us. Харин бид нар юу хин надад нөлөөлөх юм бэ гэдгийг шийдэх ёстой. I'm not saying we have to leave the world and move into the mountains and beautiful. Бид нар энэ газар энэ дэлхийг нийгмийн орхиод уулан даянчлах талаар би яриаггүй. We have to watch what is influencing. Юу надад нөлөөлөх вэ гэдгийг бид нар шийдэх ёстой. Юу танд нөлөөлөд байна гэдгийг та ойлгох хэрэгтэй тодорхой хэрэгтэй. I feel more and more lazy. Би айгүйх залхуу болоод байна. Then look around. Түл ирээд байгаа хар. What is influencing? Ягаад юу надад нөлөөсөн учраас би ингэж улам залхуу болоод байна? We have to be careful with things like that. Гэдгийг бид нар анхаарах ёстой байх нэ. Хамгийн гол нь the color has changed. It was red now it's yellow. All right, so define. Тэр тодорхой I'm not saying you have to go home and say, oh, what defines me, what shapes me, what's going on? Let the Holy Spirit do that. Гэж битгий өөрийгөө зовоо, ариун сүнсний ажиллахыг зөвшөөр. So don't go through all your friends. What about him? What about her? Бүх найзуудыгаа жигсаад үтчихээ. За, энэ дээр найз бохсыг хасыг. He's not a believer. Oh, get out. Энэ бүх зүйлийг хасыг. He listens to Michael Jackson. Get out. Энэ найз бохсыг. You don't know.
then leave the world. Бүгд та бүр энэ дэлхийгээс явах хэрэгтэй. Have a day somewhere in the Gobi wilderness. Түлхт очоод. And forget your phone and listen to nobody. Заяад юу ч сонсохгүй хинтэйч ярихгүй. Eat sand, drink water. Усуугаад үүсэтэй. Talk with the camels and the eagles. Хүмүүстэй яриад. We are under influence all the time. Бид нар байг угаасаа ямар нэгэн юмны нөлөөлөлд ор амьдарч байгаа. You have to watch what is shaping me. Хамгийн гол нь бид нар юу намайг хэлбэрчүүлээд байна гэдгийг тодорхойлох хэрэгтэй, олох хэрэгтэй. Yeah. I listen to non-Christian music. What's the problem? It's good music. Би одоо дандаа нэг христчин дуу сонсдог, өөр дуу сонсдог. Энд чинь ямар ч асуудал байхгүй шүү. I listen to classic music. Тэг би нөгөө сонгодог хөгжмөлтэй. Сонгодог rock and roll хөгжмөж чинь яа юм. Сонгодог хөгжим болсон. Мөнхи усаас ирсэн ариун цэвэр. А bad music. Би нэг юм мэдээг үгүй. Because I study classic music. Би сонгодог хөгжим сурж ирсэн, судалж ирсэн. Some of these classic composers. Зарим нэг одоо хөгжмийн зохиолч. Paganini. He's a famous Italian composer. Маш алдартай Италийн хөгжмийн зохиолч, Итали. People say. Хүмүүс ингэж хэлдэг. He played his violin. Тэр хийлээ тоглоход. So devil. Devil's one of them on the scene. Диаволууд биш үү те? Гарч ирж ингэж үзэгддэг гэж. So it has nothing to do with this style. Тэгэхээр энэ чинь нөгөө Mozart. Mozart. The magic flute. Шидэт хин. Beautiful. If I play for you, oh, that's heaven. Тэр гайхамшигтай юм шүү дээ. Mozart was a Freemason. Тэр Mozart чинь юу байсан? Freemason. Freemason. He was part of an occult organization. Occult. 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 Where they worship false gods. Аа, хиймэл шүтээ шүт. Richard Wagner, a German composer. Everybody knows that man had to do with witchcraft. Тэр хүн эд шидэнд автсан нэг юм байсан гэдэг хүн бүр мэднэ. Hitler listened a lot to Wagner. Гитлер тэр Вагнерийн хөгжмийг маш их сонсдог байсан. The sound of beautiful melodies. Айдаа бол өвчин мөртлөө rock and roll is devilish and classic music is divine. Таны юм янз бүрийн юм ёрийн сүнсний ажиллагаанууд байгаа хэрэг. Тэгэхээр rock and roll бол ёрийн сонгодог өвчин бол тэнгэрлэг гэж битгий байна. Listening to me. Ойлгож байна. Don't jump in you know easy boxes new boxing. This is divine, this is devilish. Тэгвэл учраас бити одоо энэ тэг хөнгөн дүгнэлт хий. Okay. So, define what and who influences you. Хин юу танд нөлөөлөх вэ? Нөлөөлж байна вэ гэдгийг тодорхой. I would say if you cannot get rid of it easily, Хэрэв it has too much influence on you. Хэрэв та ямар нэгэн зүйлийг хялбархан хайж чадахгүй бол тэр танд нэлээд их нөлөөлсөн байна гэсэн үг. Нэлээд хүчтэй нөлөө үзүүлж байна гэсэн үг. Chapter 2, verse 1. I will come back to that one a bit later. We can take it now. Put away all malice, all deceit, all hypocrisy, all envy, all slander. Тэнгэс таанар бүхэл өсхөн зүн зайлмыг хоёр нүур гаргах ядал атаачтой болон итгэлэг бүхнийг хажуу тийш тавь. Slander is gossip. За. Scandal of gossip. Тэгвэл чи надад нэг юм хавч ирсэн. If you are frequenting gossiping people. Хэрэг та ерөөсөө өөрийн мэдлэгөө ингээ хүмүүсийн талаар хавч ив ярьчдаг бол people talking negative all the time. Тэгээ нөгөө банк хүмүүсийн талаар сөрөг юм ярьж. Even everything is positive they will find something negative in it. Тэгээ нөгөө бүх зүйл сайхан байхад хүртэл ямар нэгэн сөрөг зүйл олддог хүмүүс байдаг. No need to be a prophet to find out what will happen with you. Тийм хүмүүстэй баг нийлээд ховч яриад авах юм бол таны одоо хэн болж хувирахыг тодорхойлоход маш амархан. Тэгээд та тэднэртэй адилхан болох. Тэд
тэд таныг хэлбэрчүүлж. Тэгээ нэг өдөр та ойлгож болох юм. The last 15 minutes I didn't say anything positive. Би өдөр сүүлийн 15 минутад нэг ч эерэг юм ярьсангүй. That's the Holy Spirit. Чарис ус тань сануулж байгаа. Knock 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 knock. Хаалгач болж байгаа. Can I come in and help you? Яагаад тусалж болох уу? Okay. Are you with me? You understand? Yeah. So be fine. Тодорхой. Don't try to find something. Бити ингээ өөрөө нэг юм олохгүй ч. Trust the Holy Spirit. Be at peace. Don't let your heart be troubled. Зүрхээ бүү зов. Don't go home tonight. Oh my God. Гэртээ орой очих уутал. This session was terrible. Ямар амар хатуу үг сонсвоо. I'm sure I have 121 lines I have to check. За 21 шугамлаа батлах юм. Don't let your heart be troubled. Ариун сүсийг ашиглах зөвшөөр. I spoke with one of you the other day. За би таныг нэгтэй ярьчихсан. There is this coming up in me from time to time. I don't know if it's right or wrong. That's the Holy Spirit I want. Тийм зүс над тохиолдоод байна. Би энэ зүг буруу мэдэхгүй байна. Энд чинь ариун сүс игээд гаргаж ирээд байгаа. You don't have to dig it up. Тэ та өөрөө ингэж ухах шаардлагагүй. Ариун сүс ухах. Amen. Okay, number 2. Хоёрдугаар. Define your conduct because of what you know now. Одоо мэдж байгаа зүйлийнхээ улмаас контакт үүсч байгаа хийх гэж байна. Бие яаж очиж байгаа тодорхой. Одоо мэдж буй мэдлэгийнхээ улмаас бие яаж очиж байна вэ гэдгээ тодорхой. So if you find out suddenly you realize. Тэр та I am jealous of people. Би хүмүүс татархаад байд юм байна гэдгээ бид олж мэдчихжээ гэж боддог. Was more than me, more than little. Надаас ухаадаг, надаас чадварлаг хүмүүс бий татарх тийм байна. Mark and play instruments, I can play no instrument. Маа хөгжим тоглож чадна, би юу ч тоглож чадахгүй. Not even if you give me a spoon and a knife, I cannot play with it. Хутаг галбаг өгсөн ч гэсэн тэрүүгээр юу ч ямар ч одоо ая. And then jealousy comes. Some are more educated than you. Some have more, a higher salary than you. And then you realize, oh, why I am thinking that all the time? I should be thankful for my life the way it is. So it will help me to progress, to go higher, become better. Or find out where are my talents. Эсвэл чадваруудаа нээхэд маань туслана. I told you I never crossed my mind I could write a book. Never. Би танарт хэлжсэн би ерөөсөө ном бичнэ гэж хизээж зүудэлж төсөөлж байгаагүй. My teacher said to me. Манай багш надад хэлжсэн. You are miserable when it comes to writing. Чи ястаа бичгээ бол үзүүлдэг гар юмаа гэж надад хэлжсэн. High school. Ахлах сургууль. I told you we had to write an essay every weekend. Тэгээд бид нэг 7 хоног болго эссе бичих хэрэгтэй байдаг. Deliver my essay. Тэгээд эссег өгдөг. Everybody did. Бүгдээ эссе. And she gave the essays back. Тэгээд багш нь шалгачаад буцаад. Oh, the other one essays they had remarks and good or bad or bland or. Бусад хүүхдүүдийн эссен дээр ингээд аа энэ нь зөв байна, энэ алдсан байна гэдэг. Миний эссен дээр юу ч байх. There was a shy person. The one I had to courage. Иште би нэг өдөр зориг. Тэгээд багш дээр очив. Why? Яагаад? Надаа ямар ч хэлсэн because I never read them. Тэгсэн чинь багш нь тэдрийг ерөөс уншаагүй. So miserable, so weak. I don't even read them anymore. Би бүр уншихны арга алах чи надад эсэ чи гэсэн. Then she asked me, "Can I talk with your mother?" Тэгээд ч тийч уулзах болох уу гэсэн. So my mother came. Ээж нь ирсэн байгаа. I was there. My mother was there. Ээж утгаар цог багштай байсан. She said to my mother. Ээж нь маань ингэж хэлсэн. I suggest that you check him at the psychiatrist. Би таныг хүүгээ сэтгэл зүйчд үзүүлээсэй гэж хүсэж байна. Тэгж зөвлөмөр байна. Яа тэгэхээр I think he's intellectually retarded. Тэг хүүхд чинь одоо оюуны хурд жоохон тийм сандтай байна. Ээж маань багш руу хараад би багш руу хараад I said nothing. Би юу ч хэлээгүй. But I thought. Тэг би юу ч бодсон юм. You are retarded. Тэг өөрөө сандтай биш үү гэж бодсон. So when God said to me, write a book. Ном бичиж хэлэхэд Are you talking to me? Наад хэлээд байна уу та? But I wrote a book. Тэг би бич
bought 6 manuals. Yes. So even you think I have no talents, you don't know. Тэр та надад ямар ч чадвар байхгүй гэдгийг та мэдхгүй. Сүүс өгчтэй. Амен. Амен. Би энийг маш сайн хийж чаддгийм биш үү? Yes. Амен. So don't. So if you get jealousy is a killer. Атархал бол үнэхээр алуурч шүү. It's not, it doesn't only harm the people you are jealous at, it harms you because you carry the jealousy in your heart. Таны атархлыг төрүүлээд байгаа хүмүүсийг гимтэх юм биш, таныг өөрийг ч гимтэн. Яагаад гэвэл та тэр атархлыг тээж байгаа юм чинь. Wherever your wealth, there will always be somebody richer than you. Та биш үү? Яаж ч баяжсан, танаас илүү баян хин нэгэн заавал байна. When you meet that person, you have the same problem. Why him and not me? Тэгээд та тэр хүнтэй таарлах уу? Яагаад энэ надаас баян баг? I heard there was a man in Denmark, he has 150 cars. За Дэнк нэг хүн биш үү? 150 машин дээр нэ. Нэг хүн хэдэн машин гэж хэлдэг юм бэ? Is it obsession? That's mentally sickness. Нийчл бүр өвчин өвчин байгаа аахгүй. You should get a psychiatrist. Яста жинкнээсээ сэтгэл зүйчтэй очих хэрэгтэй. There has always been somebody more beautiful, more intelligent. Танаас илүү хүнтэй, танаас илүү ухаантай, танаас илүү боловсролтой. Та ястай төгөлтөр хуурыг хашраадаг байсан ч гэсэн танаас илүү хашраадаг хүн нэг нь заавал гарч ирнэ. You understand what I'm saying? Ойлгож байна. You practice 20 years. Та 20 жил тоглосон. You play like a genius, virtuous. Тэгэл та ястай аймаглаг тоглолтог. Then one day you look at America has talents. Тэгээд нэг өдөр та авиаслаг америкчуудыг үзчихлээ. And here comes a boy 11 years old. За 11 настай хүн гарч ирлээ. Төвлөртөө барьжтай бодоо авсан. That's unfair. Ачи шодор ууш. Then you have a problem. Тэгэл та асуудал болж байна. There has always been. So why can we? The one that you find out, whoa, how come I should be grateful? Тэгвэл танаас илүү хин нэгэн үргэлж байх болно. Тэгэхээр та тэгээ та нэг өдөртөө өөрийгөө хатаач гэдгийг олж мэдээд. That's how parents are with their children. Эцэг эхчүүд ч гэсэн тийм байдаг шүү дээ. One day I was struggling with my iPad. За би нөгөө iPad-аа ингээл оролдоод. Then my grandson came. Чи миний ачхуу хурж ирээд. Grandad, let me fix that. Өө би наатаа чинь засаад. Оо оо үгүй ээ. Гэхдээ зүгээр зүгээр өө би чинь. But you cannot do that. Та чадахгүй юу? Let me do it. Би хийж өгье. Тэгээд ингээд засаад. Yeah, I'm not today. Go and play outside. Тэгээд гарч тоол тоол тоол. Parents, it will never cross the minds of the parents. Never. They will be, whoa, boy, you are so talented. Хизээч эцэг эхчүүд хүүхдтэй атархдаггүй үсттэй. Харин хүүшээ чи чи ямар ухаантай юм бэ? Ямар чадвартай юм бэ гэж асуусан. Тэг бусад хүмүүстэй ч гэсэн яг ингэж л хандна. Хүүхдүүдтэй тэгж ханддаг байж яагаад өргөөний аханд үсттэйгээ тэгж атаач хандна гэж. Okay, are you with me? Ойлгож байна. So, define your conduct because of what you know now. 117. За, энийг тайлбарлая. 1:17. And if you call on him as father who judges impartially according to each one's deeds, conduct yourselves with fear throughout the time of your exile, knowing that you were ransomed from the futile ways inherited from your forefathers, not with perishable things, just as silver or gold, but with the precious blood of Christ, like that of a lamb without blemish or spot. Хэрэг таанад хүн бүрийг үйлсийн дагуу ялгарлалгүй шүүдэг нэгнийг эцэг гэж дууддаг юм бол дэлхийдээр байх хугацаанда имээд бие авч яв. Ингэхдээ таанад эцэг өвгдөөсөө өвлсөн өөрсдийн утгагүй амьдралаас алт мөн мөнтийн устдах зүйлсээр золигдсон бус харин үнэт цусаар Христийн цус бол гин зэмгүй бөгөөд толгой хоргоны цусаар золигдсон гэдгийг мэдтгэв. So, what does it say? Энэ юу гэж хэлж байна? Conduct yourself. Бие авч явах зүг болж байна. What should behavior?
Бие зүг авчаа. And then he said, knowing that you were ransomed by the precious blood of Jesus. Та нар Христийн хурганы гин зэмгүй цусаар гин зэмгүй цусаар золигдсон гэдгийг мэдээ гэж. So because you know that. Үүнийг мэддэг учраас. Conduct yourself by. Бие зүг авчаа гэж. Which mean? Энэ юу гэсэн үг юм? The more we know, the more we can improve. Бид нар ихийг мэдэх тусмаа бие авч явах одоо тэр бие улам зөв авч яана. That's why this defining thing will continue our whole life. Тэр энэ тодорхойлох үйл явц чинь бидний бүхий л амьдралын турш үргэлжлэнэ. Учир нь бидний мэдлэг ойлголт нэмэгдэж байгаа байхгүй юу? Бидний мэдлэг ойлголт нэмэгдхийн хэрээр бидний бие авч явах байдал маань өөрчлөгдөж. Хөөсгүй shows me more. Тэгээд ариусс надаа илүү их хэлэх. I will learn that too. Тэгвэл өө би яг ийм болох хэрэгтэй байна. So define your conduct because of what you know now. Тэгэхээр өнөөдөр мэдж байгаа зүйлийнхээ улмаас түүний дагуу биеэ зүг авчаа. You are not responsible for what you don't know. Та мэдхгүй зүйлийнхээ төлөө хариуцлага хүлээхгүй. That's why we cannot draw lines for one another. Тийм л учраас бид тэр бие биендээ хил хязгаар татахгүй тогтоохгүй гэдэг юм. Because maybe God has showed to me certain things. Учир нь Бурхан надад юмсыг харуулсан байна. I'm not sure her. Гэхдээ түүнд харуулаагүй байж. I can't go to her and say, you better change that. Тэгвэл би түүн дээр очил чи надад өөрчлөх хэрэгтэй. Because she has not seen it yet. She does not know. Хараагүй, тэр хараахан мэдээгүй байгаа учраас би тэр ингэж хил хязгаар тогтоохгүй жаргал. Maybe by seeing my life, my conduct, she would pick it up. Магадгүй миний бие авч явах байдлыг хараад тэр ойлгож болох юм. So according to what you know now. Тэгэхээр өнөөдөр мэдж байгаа мэдлэгийнхээ дагуу бие зүг авч яа. Define your conduct. Бие зүг авч яа. Хэрхэн бие авч явахаа тодорхойл. Okay. You remember that one? Санжино. What was Pastor Philip's mission this time? Пастрий мессеж юу байсан бэ? Байсан бэ? That's the message. Ийм мессеж байсан. But that's Peter knew. Peter мэдчихсэн байна. Because he had to draw some lines. Яагаад тэр өөрөө ингэж хэл хязгаарыг тогтоох хэрэгтэй байсан? Тэр мэдээсээ дэ. Ийм таарч өгчтэй байсан. Пентекостийн өдрийн дараа. God said to him. Бурхан түүнд хэлсэн ба. What I call holy. Би ариун гэж хэлсэн бол. Is holy. Тэр чинь ариун гэж хэлсэн. Yeah, but the bird. If I call the bird holy, it is holy. Eat the bird. Show it. So even after that, later he was flirting a little bit with Jewishness. Дараа тэр нөгөө юудэчүүдэд жоохон тал зассан. Then Paul came. Тэгээд Паул ирээд. Can you? It's not okay. Тэгээд чи зүгээр бишээ. But he wanted to please his old Jewish friends. Гэтэл тэр нөгөө нэг юудэ найзуудтай таалагдахын тулд тал засаж аашилсан. But that was a beginning deviation. Тэр нь яаж тэ тэр гажилтын эхлэл байсан. Which could take him into decline. Түүнийг уналтанд оруулж болох, уналтанд оруулах тэр гажилтын эхлэл байсан. If you read the book of Acts, you will see there were some conflicts from time to time. Бүгс намыг уншсан бол тэнд ийм төрчлүүд гарахыг гадраа бид нар харна. Of keeping the law. Хуулийг сахихтай холбоотой. Brought the apostles and the ахмадууд цуглараа. And then they spoke about it. Тэгээд хуулийн талаар яриа. The Holy Spirit helped them to define. Тэгээд ариунс тэдэнд нөгөө хил хязгаар татахт нь тусалсан байна. After that, түүний дараа, they said, the Holy Spirit and we have decided. Ариун сүнс бид ариун сүнстэй хамт шийдлээ гэсэн. We don't keep the law of Moses. Бид нар Мосегийн хуулийг сахихгүй. An exception of two things. Хоёр зүйлээс бусдын юм. That's it. Ингээл хил хязгаар. The rest is okay. Бусдын зүгээр. These two things don't do that. Энэ хоёр зүйлийг бид нар сахихгүй. Тэгээд бид яваад энэ талаар ярилцсан. Let's read it. Үнийг унши. Acts 15. Үс 15. That could have split the whole church in pieces. Энэ зүйл сүмийг ерөөсө хэдэг хэсэг болж хуваах. Because this.
The tension was high. Яа тэгэхээр тэр Remember these people were not cool Scandinavians. Энэ хүмүүс ямар тийм Scandinavians, not Danish and Swedish. Тэд нар энэ хүмүүс биш тэ айгуудаг Скандинавчууд байгаад биш үү? They were Middle East people. Italians. Full of temper. Ойрох дарамттай хүмүүс биш. Ян төрийн ааштай, үнэхээр хүчтэй тийм зан чанартай. If you go to France, хэрвээ та нар Франц руу явбал North of France people are more calm. Тэр Францын хойд хэсгээр амьдардаг хүмүүс илүү тайван. South of France. Өмнөд хэсгийн хүмүүс. Car crashes. Машинууд нь өргөлдөв. Get out. Гарч ирээл. Scream at each other. Сумаар бие биегээ. And then they bring a glass of wine together. Тэрэл хаттай бие уурдаг. In the north of France, if you have a crash, they don't say anything. Нөгөө машин өргөлд, хойд хэсэгт машин өргөлдвөл ямар ч тийм. They are angry for 2 years. Аа, нэт бодгоо 2 жил бие биендээ уурлаад байна. These people, they are Jews. They are Middle East people. Юудэчүүд байсан байхгүй ойрох дарамт юм уу? Explosions. Тэгээд дэлбрээл дэлбрээл уурлаа. So that thing could have been the whole church. Тэр энэ зүйл сүмийн өрөөсө бутаргах чадвартай байсан. Pentecost. Pentecost-ийн дараа хэдэн жилийн дараа everything could have collapsed. Бүх зүйл нурсан баа. So they brought all the VIPs together. Тэгээд тэд нар бүх одоо VIP-чүүд бүгд цуглаа. Now we have to draw some lines. Одоо бид нар хил хязгаар тогтоох боломжтой. This is going very wrong. Энэ бүх зүйл үнэхээр гажих нэ гэж шийдсэн. Хяналтаас гарах нэ гэж бодсон байна. So let me see where we start. Verse 15. Chapter 15. 15 дугаар бүлэг үс 15-ийн verse 19. Therefore, my judgment is that we should not trouble those of the Gentiles who turn to God, but should write to them to abstain from the things polluted by idols, from sexual immorality, or from what has been strangled and from blood. Тиймээс миний санаа бол харин үндэснүүдийн мундаас бурхан руу эргэж буй хүмүүсийг бид зовоохгүй байх нь дээр юм. Харин бид тэдний шүтээнээр бодрлогдсон зүйлс садар самун бай, боомлогдсон зүйлс болон цуснаас цэрлэж явахыг бичиг. So then they read about that. Тэгээд тэд үнийг уншсан баг. And in verse 27. Аа 27 дээр We have sent Judas and Silas who then said we'll tell you the same things by word of mouth. Тиймээс бид Юда Силас нарыг явууллаа. Тэд бас мөнөх зүйлийн талаар ярих болно. For it has seemed good to the Holy Spirit and to us to lay on you no greater burden than these requirements. Учир нь ариун сүнсэнд болон бидний доор бичигдсэн зайлшгүй зүйлсээс өөр илүү ачаг танарт тохохгүй байхын зүйтэй санагдав. That you abstain from what has been sacrificed to idols and from blood and from what has been strangled and from sexual immorality. If you keep yourselves from these things, you will do well. Goodbye. Farewell. Танар шүтээнд өргөсөн юмс цус боомлогдсон зүйлс болон садар самунаас цээлэгдв. Хэрэг эдгээрээс өөрсдийгөө хамгаалвал болох нь тэр баяртай. So when they were arrested, exactly. So when they were sent off, they went down to Antioch, and having gathered the congregation together, they delivered the letter. And Judas and Silas, when they had read it, they rejoiced because of its encouragement. Yeah. And Judas and Silas, who were themselves prophets, encouraged and strengthened the brothers with many words. And after they had spent some time, they were sent off in peace by the brothers to those who had sent them. Тэд тэд хэсэг хугацаанд байсны дараа ахトゥу нараар өдөөлөн өөрсдийг нь илгээсэд рүү амар амгалан буцлаа. This is that John 14. The Holy Spirit will define things, we will have peace. Энд яг нэг Иохан 14-т айлхан ариун сүнс юмсыг тодорхойлсон тийм учраас та нар амар тайван байна. So drawing lines will produce peace. Нөгөө хил хязгаарыг тодорхойлох нь амар тайвныг авчирдаг байна. Тодорхой байдлыг авчирна. And when they had Verse 35, the last one. But Paul and Barnabas remained in Antioch, teaching and preaching the word of the Lord with many others also.
Паул, Барнаб хоёр Антиохт үлдэж бусад нэгтийн хамтаар эзний үгийг тунхаглан зааж байлаа. And he continues. Wonderful story. Үнэхээр гайхалтай тийм. So they had tensions. Тэр тэдний дунд одоо ийм нэг хүндрэлтэй байдал үүссэн. The new covenant covenant had been infiltrated by Moses' law conduct principles. Шинэ гэрээ дотор бие авч явах ёстой байсан тэдэнд хуучин гэрээний Мосегийн хууль нөлөөлсөн байгаа. Бие хэрхэн авч явах нь. And it's wonderful to read the Holy Spirit and we. That's great. Ариунсс болон бидний гэж бичснэг маш их үгээр Бурхан хүн хоёр шатар. Holy Spirit helped them to draw. Ариунсс тэдэнд хил хязгаарыг тогтоох тусалсан байгаа. This is that. Энэ бол энэ бол. And then peace. Тэгээд амьд тайвш. Тэгээд өгөөж оос. Тэд бүгд баярлсан. Тэгээд сүмээс сүм рүү очоод өсөлтөнд үргэлжилсэн баг. Defining is so. Тодорхойлох гэдэг бол маш сайн зүйл. Peace means clarity. Тодорхой байдлыг авчирдаг. Even it can hurt. Заримдаа бидний өвтгдөг ч гэсэн. Some of the leaders didn't like that decision. Зарим удирдагч нар энэ шийдвэрт тийм дуртай хандаагүй байх. Хамтдаа ажиллах нөхцөл юм. Яа тэгэхээр юмс тодорхой болсон гэж. Амен. Амен. Still happy? Баяртай байна уу? I will give you some more lines on Sunday. Maybe Tuesday, if I'm not finished. Тэгээ хоёр дахь өдөр дуусаа боошоо сүргэжлүүлээ. And we don't go home and be troubled. Битгий гэртээ хараад өөрийгөө зовоогоод байгаарай. Then you have misunderstood it. Түл та буруу ойлголт руу орно шүү. Don't try to figure out and to have my list as a checklist. Okay. Тэгээд өөртөө ингэж нөгөө нэг чагсаалт гаргаад тэр цаа нэгдүгээр нь энэ юу вэ гэж бодсоо. Энэ чинь сургууль биш шүү. Та шалгалт өгөхгүй бай. Тэгээд ариунсс танд тэр чагсаалтыг гаргаж өг. Тэгээд ариунсны гаргаж өгсөн чагсаалтыг хаана? Тэгээд аваа та бол миний амьдралын үнээр өдөртөгч шүү дээ. Би энэ бүхний учрыг олж чадлаа. Харин та ч чадлаа. Тийм учраас talk to me. Надтай яриач. You might not say anything. Бохоо юу ч хэлэхгүй байж магадгүй. Because you are okay as far as you are. Яа тэгэхээр та өнөөдрийг хүртэл үнэхээр сайн байж болно. But the day the thought pops up in your mind. Харин таны оюун бодолд тэр бодол оюун санаанд тэр бодол төрөх үед. What was that? Энэ юу вэ? It's not working. Бохоо ажиллаж байна. Remembering. Тэд сануулж байна. Maybe it's number 7 on the list. Тэг 7 нөө жигсаалтыг чинь 7-т хүн. Ой, I will take number 7 when I fix the first 6. No. За, ихний 6-ыг follow the Holy Spirit. Ихний 6-ыг шийдчихээ дараа 7-ыг шийдэ гэж битгий хэл. Ариун сүнсний хэлсний дагуу. Maybe one day you speak negative words and boom comes to you. Oh, that was very negative. Нэг өдөр та ингэ сөрөг юм ярьж хатдаа гид ухаар би ийм сөрөг юм ярьж болохгүй шүү. You go home and say God help me. Тэг гэртээ очиод Бурхан минь надад туслаач гэхийг зар тогтоход минь туслаач би надад ингэвэр байна. Бусдад битгий хэл өөртөө хэл. Оо God said to me. Бурхан надад ингэж хэллээ. To be careful of negative words. Би нөгөө нэг муухай үг хэлэхээ болох хэвээр байна. Don't say that from the microphone because he told you. Тийм Бурхан танд хэлсэн шүү дээ. Тэр бүхний Бурхны хэлсэн зүйлийг битээ микрофон барьж байгаа дээр. When he tells me I will do something about it. Тэр надад хэлж байгаа бол би түүн дээр ажиллах хэрэгтэй гэсэн. Яг тэр сүмд ингэж олонний өмнө ярих үзэгдлийг би 42 жилийн турш пастор болсон. Хүмүүс ирдэг. Би микрофон барьж байгаа хүмүүс нэг юм хэлмээр байна. За гэдэг юм. Тэгээд бурхан биднийг үнээр өгөн дээр анхаарахсаа гэж хүсэж байгаа гэж би бодож байна. Миний анхны бодол I think it's for you. Чи ямар тийм хэлсэн? I think the Lord is saying, yeah, to you. Тиймээ эзэн хэлсэн. Тиймээ эзэн хэлсэн. Гэтэл чамд хэлсэн. We have a tendency, you know, to say, oh,
We can sit in meeting and say, "Oh, that's a good message, Pastor Philip. That's for him down there." Тэгээд бид нар цуглаан дээр суучтаа. Оо, өстө гайхалтай номлол энэ хинт зөрөвсөн номлол. I hope you're listening now. Тэгээд чи сонсож байгаа гэж найдаж байна. Сонсож байгаа, сонсож байна. Here, let your heart listen. We have been in this business for 42 years. I've done the same. Би ч гэсэн өөрө тэгдэг байсан. Sometimes in Malaysia and things. Заримдаа Малайзиад бис сонсож байхдаа. I know when you see here. Тэний нэг сонсох ёстой гэсэн сайн мэдэж байна. That pastor is sitting in the back close to the curtain. That's. Тэр зөвхөн яг ажил сууж байгаа тэр нь танд. It's a human deficiency. Үгүй одоо юм харамсах байхгүй. Тойлоо. Хит хязгаар өгдөгтөө. Эхлээд би сонсох ёстой. Тэпи өөр гэрэлтэй. Christ is working in you. Christ миний амьдрал дээр ажиллах хэрэгтэй. See you on Sunday. Бүтэнсэд олцъя. Амен.